За юу яцхан манаха? Гинт би дугаар аваад ирсэн чи гайх чинь үү? Одоо эн чи ингээд нөгөө 2 дугаар сизон дуусчаад тэгээд яг одоо юу гэдгийг 3 дугаар сизон арай нэг өөр хандлагатай явах гээд байгаа. Тэгээд яг одоо бид гурав ярилцах одоо бид хоёр хүлээлгийн өрөөндө бас нэг зочинтой сууж байна. Тэгээд яг бид гурав ярилцах зага сэдв болохоор зэрэг яг 2 дугаар сизон дууссан хойно хийхдгээ төлөвлөгдсөн тийм. Сэдв гэхдээ 3 дугаар сизоны утга агуулгаас арай өөр байгаа учраас ягаад гэхээр 2 дугаар сизонд яригдсан сэдвийн одоо үргэлжлэл болж орж байгаа учраас тэр чигээр надаа ингээд дуусгаад энэ сэдвийг хай гэсний үндсэн дээрээс төлөвлөгөөт бос нэг дугаар орж ирлээ. За тэгээд энэ сэдв болохоор юу хэлээ заая? За 2 дугаар сизон 2 дээр нууц амрагийн тухай бид нэг тал талаас нь аягүй их мүлдсэн байгаа. Тэгээд нэг эрэгтэйч нууц амрагийг оруулаад эмэгтэйч нууц амрагийг оруулаад гэтээ нөгөө талаа мартцсан байсан. Одоо мартцсан байсан гэж ер нь бол мартаагүй бодохоор яваал байсан. Тэгээд ингээд тохирох хүнээ хайгаад тэр нь хин бэ гэхээр нөгөө яг эмэгтэй талаасаа тийм яг эхнэр ямар байр суурьтай байд юм бэ? Нөхөр нь ингээд өөр эмэгтэйтэй явуулдж байгаа тохиолдолд одоо хууртагдсан хүн гэдэг юм уу? Хууртагдсан хүн нь яг ямар байр суурьтай байд юм бэ гэдгийг нэг сонсож үзэх юмсан ер нь ямар байдаг бол гэд бодоод явсаар агаад өнөөдөр яг нэг зочинтой ороод олоод ороод сууж байна. Тэг яг өмнө нөгөө нэг эмэгтэйчүүд маань тий бас нөгөө яг эхнэрүүдийн өнцгөөс яри гэж айгүй олон мессежүүд ирж байсан. Тэгтээ яг тэрэн дээр юу гэх юм бэ? Аа нөгөө нэг өөртөө буруугаа өөх биш, бусдад буруугаа өөх тий нөгөө буруу жоохон өөрөөсөө түлхсэн юм хандлагатай яриа гарахаар байгаадсан. Тэгтээ өнөөдрийн зочин маань бол арай өөр өнцгөөс ярина. Тийм учраас онцолж бүр яг 2 сизний голоор оруулж ирж байгаа шүү. Арай халахцаа. Чааг гурлаа танилцъя. Одоо яг шүү нэрээр нь удаа яг уу эсвэл нууц одоо нууц нэртэйсэн дээр ах нэр нь одоо нөгөө сондгоо онцгой юм чинь юм уу те? Аа. Тойрыг нэр өгчих тэгэл тэргээр явчихдгөө. Төрөний нөгөө нэг юу яадч тийм үү онцгой гэдээ явчихаг юм тийм. За тий онцгой. Онцгой л одоо юм болж байна. Манай онцгой маа. Манай онцгой маа. Манай онцгой маа байна. Аха. Окей. За. Манай онцгой маа өөрийгөө тэгвэл жоохон танилцуулаад өөрийнхөө кейсийг яриа тий яг хизэнээс үргэлжилсэн. Аха. Хүмүүс нэг жоохон дүр зураг өгүүл дээр төсөөлж байна тий. Тэгээ тэгээ. За за. Би ингээд танай бас нэвтрүүлгийн оролцогчоор сонгогдоод ингээд өөрийнхөө бас амьдралд тохиолдсон нэг үйл явдлынхаа талаар эхлэн талангуй хуваалцаад ингээд та хоёртой ярилцж байгаа баяртай байна. Тэгээ яагаад ингээд энэ талаараа ярья гэж бодсон бэ гэхлээр бас нэг одоогоос 5 жилийн өмнө миний амьдралд ингээд нэг 3 дагшидгээд орж ирээд тухайн одоо тухайн үед бол одоо бидний манай одоо манай нөхөр 3 дагшидгээд бид 3-ын хувьд бол одоо яг цаашдын амьдрал маань хаашаа чиглэх вэ гэдэг нь маань бол маш одоо бүрхэг юм байсан үе. Тэгээ өнөөдрийн хувьд бол одоо би одоо ялалт байгуулад гэр бүлээ бүтнээр нь авч үлдээд ингээд байгааг ха хувьд яг одоо энэ гэр бүлийн хувьд гэр бүлийн гадуур харилцаа гэдэг энэ асуудал түгээмэл олчихсан. Магадгүй одоо олон бүсгүйчүүдийн хувьд олон эхнэрүүдийн хувьд яах учраа олохгүй байгаа байж магадгүй гэж бодоод одоо илэн талангүй өөрийнхөө одоо түүхийг хуваалцаж байгаа шүү. Тэгээд намайг онцгой маа гэж одоо нэрлсэн байна. Манай хоёр. Тэгээд би болохоор одоо одон тааж 4 хүүхдийн ээж нөхөртөөгөө гэр бүл болоод одоо 17 жил болж байгаа. Бидээр оюутан бах одоо оюутан бахтай танилцаад тэр үеэсээ эхлээд ингээд амьдрал зохиогоод ингээд явсан. Миний хувьд бол урд өмнө ямар нэгэн одоо нөхөртөөгөө уулзахаас өмнө өөр ир хүнтэй уулзч учирч байгаагүй анхны мань ир хүн байгаа юм л та. Тэгээд тухайн одоо 5 жилийн өмнө миний амьдрал тэр тохиолдсон үйл явдал лаас хош одоо миний амьдралд дахин нэг одоо эргэлт болсон юм байгаа юм. Тухайн үед бол одоо юу гэдгийг маш хүнд нөхцөл байдалтай байсан. Тэгээд ер нь хоёр асуултаараа ингээд явчих واخ тий. Яг юу болсон юм бэ? Яасан бэ гэдгээ ингээд сонирхолтой бас яриад явчаал гэж бодчих. Тий. Хоёр юу мэдмээрэн? Юу ярилмаар? Бүдэл мэдмээрэн. Одоо яг нэг ийм байдалд орсон хүмүүс айгүй олон байдаг юм байна л та. Энэ ирж байгаа мэдчүүдээс харахаар зэрэг яахаа мэдэхгүй те. Би одоо нөхрөө ч юм эсвэл ихтэй хүн эхнэрээ одоо нууц амрагтай болцсны мэдчлээ. Би одоо ямар реакц үзүүлэх хэрэгтэй вэ гэд бит хоёроос асууж очиж байгаа байхгүй. Бит хоёрын хувьд болохоор зэрэг яах юм нэг гэр бүл зөхиогоод яг нэг тиймэрхүү байдалд ороод үтсэн ч гэсэн миний хувьд бол тэр асуудлыг тэгээд ингээд гэр бүл салтаар төсгсөн. А за яг хувьд болохоор гэр бүл зөхиож үзээгүй ингээд хоёр хүн байгаад байгаа байхгүй. Тэгэхээр нэг юм яг зөвлөхөр нэг юм тийм юу үгүй одоо статусгүй хүмүүс те. А тэр хүмүүст яг юу гэж одоо
хэлэх үү? Яг тэр нөхцөлөд мэдчихлээ. Одоо яах вэ? Тэрнээс өмнө хараа ийм байгаа юм. Тэр үед яах вэ гэвэл мэдээж маш их зөвлөгөө гарч ирнэ л дээ. Одоо бойл саалч гэдэг юм уу те? Эсвэл оо яасан юм бэ ч гэдэг юм уу? Эсвэл одоо хүмүүсийн нийтлэг өгдөг зөвлөгөө бол төвч эсвэл төвч те? Одоо юу гэдэг төвчээртэй хүн нөхртөгөө үлддгийг ч гэдэг юм уу? Эсвэл саалс те ямар тэнийг юм бэ чи яаж төвччихээ наа ч гэдэг юм уу? Ингээд маш юм өөр байдаг. Тэгээ хамгийн гол нь одоо би тэгвэл ийм асуух гээд байна л да. Ямагдгүй одоо энийг сонсож байгаа сонсогч маань ч гэсэн хариулаад үзээч те. А гэр бүлийн гадуур харилцаа гэдэг одоо нууц амрагч юм уу те ийм ойлголтыг буруу гэж үзэж байгаа бол та яагаад буруу гэж үзэж байгаа вэ? А магадгүй байж болох юм а те яагаад why not яагаад байж болохгүй юм бэ гэж бодож байгаа бол бас яагаад тед магадгүй буруу гэж ингэ бодож байгаа бол яагаад энэ ингэ тийм газар аваад байгаа юм тед байгаад байгаа юм тийш те энэ төлөө яагаад энэ олон зуун мянган хүүхэд ингэ л өнчрөөл уйлаал те ямар ч гимгүй ингэ л байчаал ийм асуудалд ороод байгаа юм эндээс л бичлэх байх гэж бодож байгаа байхгүй юу хоёр үг чадчих юм. Миний хувьд болохоор үгүй юм. Би нөгөө яг түрүүн ариун айлсанчл нөгөө гэр бүл яг цохож үзээгүй юм ихтэй байхгүй. Тэгэхээр би айгүй нөгөө жоох юм бардан байдаг. Одоо нэг юм би тэрийг би л тийм зүйл болгохгүй тий өөрөө эмэгтэй гэж одоо би ихнэр нь байгаа юм чинь өөрөө гой гал халуун байж, өөрөө гой одоо нөхөртөө гой байж, миний нөхөр одоо өөр хүн харах ёсгүй ч юм уу нөгөө тийм одоо нууц амраг гэдэг зүйл бол хизээч ингэж алга болохгүй зүйл шүү дээ. Одоо ямар нэг юм байгаа тохиол бүгд одоо тийм зүйл байгаа. А тэрийг би бодохдоо болохоор юу гэдэг би л өөрөө тийм зүйлд нөхрөө төрхирэхгүй одоо тийм боломжийг нь бүрдүүлж өгөхгүй шүү гэдэг тийм нэг юмтай явдаг хгүй хизээч миний нөхөр одоо юу гэдэг миний араар тавих одоо тавихгүй гэсэн тийм амир бардан байдаг байхгүй. Аа тэгээд миний хайгаад гэдэг буруу нь болохоор яг нөгөө бас яг л эхнэрээ сайгаад байдаг байхгүй юу? Эхнэр л өөрөө ингээл тэ түлхээл юм уу эсвэл юу гэдэг амар хардаал ингээл залхаагаад байхаар нөхөр ингээд бас нэг өөр юмыг хайж эхэлдэг байх гэж бодоод би ер нь бол нөгөө нэг яг бардам эмэгтэйчүүдийн нэг л яг ингээд бартагнаа суугаад байл тэ амьдрал дээр гахлаарэ яг ямар байдгийг бол одоогоор бол мэдгүй тийм л нэг хүн байна. Гэхдээ одоо ийм асуудал одоо асуудлыг юу гэдгийг шууд буруу байж болохгүй гэж бол үзэхгүй аа тий. Гүүгүү би бол ерөөсөө нөгөө байж болохгүй гэж бол үзэхгүй байгаа. Хамгийн гол нь тэр байлгах үггүйгээ үгөө надад шалтгааллахгүй. Миний эхнэр одоо миний хэрхэн эхнэр байхаа шалтгаална. Миний хэрхэн одоо нөхртөөгөө харилцаж байгаа шалтгаална. Миний партнертайгаа ч юм уу тий. Би бит хоёрын харилцаа ямар байгаа шалтгаалаад нөө замраг гэдэг гуравдагч хүн гарч ирэх үү эсвэл үгүй юу гэдэг айгуу чухал юм болов гэж би бол тэгж оддаг. А тэрнээс биш тийм юм бол ямар нэгэн тохиолдолд манай нөхөр ажлынхаагаа ажлынхантайгаа ч юм уу ингээл гараад өөр эмэгтэй уулз өөр эмэгтэйтэй уулзах ч юм уу контакт үсгэх бол тохиолдол мэдээж ямар нэгэн аргаар бол гарч ирнэ тий. Хамгийн гол нь тэрэн дээр би ямар реакц үзүүлэх үү би ямар байх гэдэг л чухал юм болов гэж боддөө шүү. Аа. Миний өнцгөөс ингээ харангуйтлахаар зэрэг миний амьдрал тохиолдсон зүйл болохоор зэрэг тийм нууц амраг гэсэн зүйл бол биш юм шүү. Нэг юм араар тавилт ганц удаагийн секс үд нэг их тийм болсон үйл явдал ахгүй. Тэгэхээр зэрэг би яг нэг тийм нөхцөлөөл нэг үедээ тийм удаа хугацааны харилцаа үүссэн ч юм уу эсвэл давтан тэр хүнтэйгээ олон удаа уулцсан ч юм уу тийм тохиолдолт нь бол миний хатад бас амархгүй болчиход байгаа юм шүү. Гэхдээ би яг өөртөө бас буруугаа өгөх тохиолдол бас байдаг. Ягаад гэхээр зэрэг би тэр хүнийг хангалттай сонсч чадахгүй байсан байна. Юу гэдэг одоо эргээд бодоход ч тийм тухайн үед бол яг өөрийгөө мөрөөл өнгөрч байгаа. Аа тэгээд эргээд бодоход болохоор зэрэг илүү жоохон нэттэй сонссон бол эсвэл нэг гэрте орж ирэхэд нэг юм ажигт хүний ядраад орж ирдэг шүү дээ. Ядраад орж ирэхэд нь ядарч нэг юм айтайхан хэрүүл оруулахгүй тий байж байгаа юм. Тэгээ миний өнцгөөс хартаа болохоор би тухай би ч гэсэн адилхан ядарч штэ тийм биз дээ ингээ би яагаад ингээд амьдралд чи ингээд ганцаараа ингээд түүл ингээл яваад байгаа чи ингээд ажил төрөлгөө явчлаа уурчлаа ингээл хэл ер нь орж ирэхтэн ингээл нэг юм бас юм болдгоо хэлсэн байхгүй гих мэтлэн тэрийгээ бол өөрөө буруу гэж боддог. Нөгөө талаас болохоор зэрэг тэр хүний одоо найс нөхд нь нийлж байгаа хүмүүс нь бас нэг юм шордлт те эхнэрээс өөр хүнтэй унтч үзээгүй чи ингээд нэг юм жоохон юу юм биш үү базалцсан юм биш үү мишүү тэр гэсэн хатгалаг бас явсан учраас тийм сонголт үүссэн байж болох юм гэж дүгнсэн сүйлт нь. Тийм. Тиймэл хоёр өнцгт үлдсэн дээ. Тэр альцнаас. Одоо би ингээд ярилцж байгаагийнхаа хувьд бол мэдээж миний хувьд бол одоо өнгөрчихсэн давчихсан зүйл учраас тий одоо миний амьдрал тийм байж болохгүй гэдэг байр суурь дээр бол байгаа. А дахиж бол магадгүй хизээч зөвшөөрөхгүй. А гэхдээ тухайн үед бол
яагаад би ингээд оо давч чадсан бэ гэд ингээ бодохоор үнэнтэйгэл нүүр тулж чадсан. Өөрөө өөрийнхөө үнэнтэйгэл нүүр тулсан. За одоо яагаад нууц амраг гарчихсан яриа л да. Тэр бас гоё шүү дээ. Ингээл нөхөртэй ойрч одоо ингээл өөстэй хайр дурлал би ч одоо анхны хайр маяр гэл ингээл өөстэй нэрэ хайр бүхнийг шийднэ хайр л байвал өөстэй үрд мөөх гэл ингээл явж байгаа байхгүй. Тэгэл хүүхэд гарлаа. Тэгэл амьдрал Монголд бол ингээл одоо амьд хэцүү шттэ ингээл хүүхэд гарлаа те дараагийн хүүхэд гарлаа. Тэгэл заавал ингээл ажил хийгээл тэг бүтээр чи дотор байрнаас амьдрал амьд гараага хэлсэн. Тэгэхэр чин бас нэг машинтай болчмоор байн байтай болчмоор байн гэл ингээл зүтгэсээр атал нэг мэдхэд 10 жил болсон байгаа юм аахгүй. Тэг 10 жилийн дараа ингээ харахад бүтээр чи одоо 3 4 хүүхэдтэй болсон те. Дээрээс нь аль аль нь удирдах албан тушаалд одоо тодорхой хэмжээнд бол бас карьер хөгжсөн удирдах албан тушаалд очичихсан. Хайцангуу би болохоор нөгөө бие даасан юм хтэй байгаад байгаа хгүй юу. Одоо юу гэдгийг өөрийнхөө цалингаараа өөрийгөө болгочдөг битээрэл хэдийнэ бас зорж исэн одоо тэр одоо байр машин одоо тэр хувийн амьдралаа төхнүүлчихсэн. Ингээд бас нэг одоо үеийнхнийхээ дунд бол бас байр сууриа олоод ингээд явж байгаа асууд байгаа байхгүй юу. Гэтэл нөгөө одоо ингээд амьдралын ингээд нөгөө одоо юу гэдэг эмэгтэй хүний хувьд нөгөө ингээд харилцагтай ажил хийгээд ирэхээр ар талдаа цаг зарцуулахгүй байх, хайрцангуй нөхрөөгөө ойлгохгүй, нөхртөөгөө ярилцахгүй ийм л байсан юм байлээ л да. Гэтэл тэрийгээ бол тийм байна гэдгийг тухайн үед бол мэдхгүй. Би ингээд амьдралын төлөө зүтгээд байна. Би одоо ингээд те одоо хүүхдийн чинь гаргачлаа. Бараг л одоо эргүүл саруул хүүхэд гаргаал чиний төлөө ингээд явчихвэл болоо гэдэг байрнаас ханддаг. Зарим тохиолдолд бараг одоо ингэж байж хаар бараг эргэтэй хүнтэй хүнгүй амьдэрчих чинь биш үү ч гэдэг нэг тийм бардам омголон зам бол байсан. Тэгээ яг сексийн хувьд бол яг бэлгийн амьдралын хувьд бол тухайн үедээ бол ингээд одоо анх л миний хувьд секс гэж юм л юм байна гэж ойлголтоор л явцсан чааваасаа тэгэл одоо юу ядгийн яадгийн мэдгүй тэр пор морно гоё кино бол тустаа гэд бодсон. А бодит амьдрал тустаа гэ бодсон. А тэгээд ингээд явцсан байж итэл нэг мэдхнэ ингээд нөхөр битэрийн хооронд ингээд зүгээр л ёстой гэдэг юм одоо орон зай үлдсэн байгаа аахгүй юу. Одоо жишээлбэл би ээж ухраас одоо тэгстэй. А би эхнэр ухраас хоол хийх ёстой. А манай нөхөр одоо нөхөр ухраас би одоо гэрийнхээ юм юмыг хариуцах ёстой. А магадгүй ингэх ёстой гэдэг юм байхаас ш. Яг элен талангуу одоо ингээд нээлттэй ярилцаад юм бол байхгүй бүр болоод холтцсон. Тэгээд манай нөхрөө ингээд би ч өөрөө завгүй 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 гэж ингээд явсаар гал нэг мэдсэн чинь баг бүтээр ингээд секс хийх юмсны мэдхгүй. Бараг одоо сард ганц хийгээд байгаа юм уугүй юм уу тэрийг бүр марцсан. Тэгээд би ч өөрөө ингээд тэр одоо талаасаа хэрэгцээгээ би ингээд ёстой гэдгийг ойлгохгүй л явжсэн байгаа байхгүй юу. Тэгээд ингээд нэг мэдхэд л ингээд холтаалсан холтаалсан маа нөхөр ингээд амралт нь одоо юу гэдгийг томилттай л гэн одоо юу гэдгийг нөгөө одоо welcome одоо манай тэгш энэ ажилт ивлээ welcome party bye bye party тэ одоо юу гэдгийг хуралтай тендертэй төсөлтэй явуулцтай гэл ингээл дандаа л ингээл оройтно. Тэгэл ерөөсөө л ингээл өдөр алган шахуул ингээл шүн 2 3 гэл ирдэг. Амралтын өдрөр бол бүр байхгүй залхахаар уцна холбогдохгүй. Тэгээд тухайн үед бол миний нэг юм жоохон амбицлог зам юу байсан гэхэлэр амжилттай авч байгаа ер хүний арт одоо амжилттай л одоо тэр нөхрөө ойлгохдаг гихнэр ахстаа гэд би ерөөсөө нөхрөө цагддггүй араас нь залгадггүй тий тэгэл ингээл яг л миний амьдрал одоо хоолоо хийгээд одоо цэвэрхэн хувцас өмсөх гэж одоо л ингээл ямаа угаагаал эндүүлэл а мэдээж тэрэндээ сэтгэл хангалуун байна уу гэвэл бас биш ингээл тэрийгээ ингээд ял юм шиг ингээл хийгээл тий тэгэл бодвол одоо нөхрийгөө ирэхээр ингээл уурлаал одоо би ядарчин зүтэрчин ингээл ийм авил гаргадаг л байсан л та за тэгэл ингээд анзаараад байсан чинь энэ байдал маань нэг жил гарын болсон юм. Тэгээд явж итэл ер нь нэг ингээл чихэнд нэг юм сонсогдоод байгаа хгүй юу. Ингээл танаа нөхөрч одоо энэ өөр хүнтэй яваад байна. Тэ нэг жоох охинтой яваад байна гэл ингээнгүүт би ингээл нэг мэдээж хүнл юм болохоор ингээл тийм байхан болов гэл бас хатна л та. Тэгэхэр чи яг нөгөө миний нүдэнд харагдах баригдах юм байхгүй болохоор чин ингээл юугүй одоо тийм бол мэдхгүй. Тэгээл нэг чи тэгээд аамуу ингээд аамуу тэгжээ нэгжээ ингээл тэгэхэр чи юу яриад байгаа юм бэ? Чи одоо нөхөртөө итгэхгүй бол энэ тэтгэх юм гээл тэг чин. Тэгэхэр нээрэл тийм юм уу? Биэл жоохон дэмий бодоод байгаа юм байна. За за ашиг шиг гээл. Тэг хүнд нэг зүйлгөө өг тэгэж өөрөө одоо тэгэж жахав гээл ингээл явдаг байлаа. Тэгэл вирусээ сүулдэ бол бүр ингээд дутгаа алдчихж байгаа байхгүй юу? Одоо бүр ингээд бараг 7 өдрийн хэдүүд гэртээ хатаа. Тэгээд
хүүхдүүдтэй гаргах цаг واخгүй. Ерөөсөө ингээд хүүхдүүд баг аа хайцын гэж асуудаг. Тэгээ бүр ингээд нөгөө эмгтэн өнчи сүулдэ бүр ингээд стресстэйд уурлаад уураа нөгөө хүүхдтэй гаргадаг болж байгаа байхгүй юу? Одоо ингээд хүүхд рүү ойрлно. Тэгээ ер нь би нэг асуудал юм жаах уураа шийддэг. Замтай л байсан л да. Тэгээд байж итэл бүр нэг өдөр бүр тарих мөрдмөр санагдталтгүй ээ. Бүр хэвстаа нэр. Тийм. Цайс дэгой юм жилдэ шүү за. Гэтэй гэж одоо л аахгүй. Газар дээр нь байрыг л. Тэгээ яжаад би машин барьж чадахгүй заяа. Машин байхгүй жолооч ш. Нэг таксиг хүслвэл нэг агааг ингээл за цагийн тетэр хойлоо ингээд одоо та надад ажил хий гэл тгсэн. Окей л гэж нөгөө. Тэгэл нөгөө чи өстэй та газар мэдхүү гэсэн нөхсөн л гэж байна. Багаасаа хоттсон гэсэн. За. Тэгэл ажлынх нь гадаа кино. Тэ ингээл ажлынх нь гадаа ингээл машин хана хажууд ингээл зогсож байгаа л. Тэгэл ингээл мөрдөж байгаа байхгүй юу? Тэг мөрдлөг 3 удаагийн мөрдлөг бол өндөө ингээд фейк болж байгаа байхгүй юу? Байхгүй. Ингээд гэрлэн дохион дээр нь эсвэл төгжиж авч идэл нөгөө нь алга болчихно. Тэгэл бүтэхгүй ахаран зайз гэж бодлоо. За дараагийн 2 дахь миний дараагийн арга юу вэ гэхээр ер нь уцыг нь ингээд нөгөө юу биел одоо ингээд биелийн ингээд нөгөө ярианыхан сарын ингээд ярианыхан ямиг олъё гэж бодлоо. Танд мэддэг одоо үрэн одоо Mabicom, Intel гэдэрт ажилладаг хүмүүсээс гойж байгаа байхгүй юу? За ийм юм байна. Наад татцлаач гингүү за өстө үнэн нөгөө шүү өстө тийм байхгүй гэл. Тэгэнгүүт нь гинт нэг өдөр хста мэрэгэн санаа орж ирэл. Яасан гэхлээр нөгөө өвөө чах уу? Тэр чинь өвөө шээ маа чаа нэг 40 гар насны залуу. Тэгэнгүүт хста уучлаарай. Зөв би юу ачлаа шүү нэг 50 авч хүрсэн байж магадгүй. Тэгэл янгот нөгөө ахыгаа хэлж байгаа байхгүй юу? За би танаас нэг юм гуйя гэл. Юу юм гэл тэгсэн чинь нөхрийнхөө ингээ бичиг баримтаар нөгөө одоо тэр нэтэлийн тэр нэг дугаар авдаг хэсэг тэр та маа нүрийн ярианы биелэнд ороод аатрий чигэлдэгдэг байхгүй. Нөгөө ах маань тас чинь юу яриад байгаа ахын чадахгүй л гэж байна. Тэгэнгүүт нь би нөгөө айл хэдийнэ ингээд өмнөх өдрөө судалчихж байгаа байхгүй. За тэндээс авдгийн байна. Тийм бүрдүүлдгийн байна. Тийм асуулт өгдгийн байна. А тийм камер нь тэр байрлалд өгдгийн байна. Кино заа. Йоо. Ингээд жоохон кино хүзэн. Тийм гацныг ингээд ажилтсан чинь аа бүтлмүүд ахын шиг хүүхэн байна. За тэгвэл энэ дээр нь очиж бол энэ нэг хянахгүй байна ч гэдэг юм уу. Тэгэнгүүтэл баах юм аа ингээд яриад оруулсан чинь л нөгөө ах чинь сасаад л ингээд барайл гараад иртیں۔ Нэг сар. Би л одоо яах вэ? Нэг нь тийм одоо тэр компани тэрийгээ сайжруулах хэрэгтэй шүү дээ. Одоо үний юм чи. Тэгээд ингээд харс чи нүдэн дээр ингээд маа нөхрийн бүтэн сарын одоо ингээд утасныхын чигсаалт нь ингээд эрийгэл гараад ирж байгаа юм чи. Тэгээд тэндээс яасан гэсэн ойлгомжтой. Ерөөсөө нэг дугаар л өдрийн 100 залгсан байна. Ерөөсөө те бүтэн одоо мэдгүй бүтэн нэг сарын биел бол өдөр болгон 100 залгаастай. Тэгээд одоо өглөө тэр одоо гэрээс бодвол ажилдаа 8:30 гэж гардаг бол 8:30 гэж дуудлага эхлээл. Орой одоо бараг шүн 1-2 гэхэд л сүлийн одоо мессеж тусч байгаа хэрэг. Гэтэ тэнд бол зөвхөн дуудлага хийсэн дуудлага нөгөө залгсан дугаарууд нь мессеж нь SMS гээл цагтаа гаргачихсан юм билээ. Тэгэл за окей бүх юм тодорхой болж байгаа. За ингээл нөхрөө нэг өдөр эрэнгүүт ажиллаа эрэнгүүт л нүрлүүнд гээл цацаал маа наатач юу юм бэ гэсэн. Юусе юу ч ярих уу хэлэх үү. Ингээд би нэг утасны дугаартаа олчлоо. За тэгэнгүүт нь дахиад яах уу гэсэн чинь Facebook-ээ Google-ээр ороод нэг утасны дугаарыг хийгээл гараад ирсэн чинь. Оо мань хүний Facebook аккаунт гараад ичих байхгүй. Тэр чинь нөгөө янз бүрийн юм дээр бид нар чинь ингээл дугаараа үлдээдэг шүү дээ. Тэр чинь ингээл гараад ирд юм байна. За тэгсэн чинь нэг нэр нь гараад ирж байгаа. За тэгсэн чинь нөгөө 45 6 жилийн өмнө юм чинь нөгөө хүн чинь амар гин те одоо last name-ийн гут овг мог бүтэн бичиж мчээл те. Тэгэнгүүт чинь ингээл бүр овг нэртэй нь олчж байгаа. За ингээл Facebook руу н ороод ингээл аялал хийчих байгаа байхгүй юу. Найзын судалчлаа. Тэгэл ингээл ингээсэн ижилхэн овгтой хүмүүсийн ялгаад авчлаа те. Ингээл ялгаж аваад маргааш нь намайг блог хийчих байгаа байхгүй юу. Тэгээд тэр охины одоо мэдээдэл ингээд бүрэн байхгүй болсон. А гэхдээ надад юу үлдсэн гэхээр тэр хүүхдийн бүх найзууд те хамаатан одоо юу хамаатан биш бүр төрсэн ах ихч дүүнэрийн мэдээлэл ингээд надад үлдээд гарцын дугаар нь үлдчихэж байгаа байхгүй. Тэгээл би маргааш нас нэглэл уцаар нь холбогдоол. За ингээд л угаасаа одоо гол үйл явдал өрнөдөө л хэлчихэж байгаа юм чам. За ингээд яг энэ байдал болвол уцаар мэдээж би ярьсан мессеж утсан нэлээд бухимдсан одоо бүр ингээд бүх юм бүр ингээд нүдэнд харангуулаад өнгөрсөн бүх амьдрал маань бүр ингээд юу болоод өнгөрч вэ гэж бодогдоол. За нөхрийг бол тэгэл мэдээж уурлан нойрлон чарлан хөөн тэ одоо юу вэж болд юм хэвтэ өнөөс гарч болдог бүх муухай болгон л гарч байгаа юм чи. Тэгээд нөгөө хүүхэнтэйгээ уулзъя гэсээр хаад уулзлаа.
Тэгээд яг тухайн үедээ бол би одоо энэ бол миний хувийн амьдрал юм чинь одоо нэх юм уу амьдралаа дэлгэхэд яг уу гэл газараа л ер нь яваадсэн. Их амьтанд чилэхгүй дүүнэртэй ачлахгүй яасан. Тэгэл ингээл ямар ч хэсэн л хин байгаа бол гэл ийм сонирхолтой татал бүр хин намайг ийм байдалд оруулч уу гэл бодчихж байгаа байхгүй. За ингэсэн нөгөө эмэгтэй мань уулзъя л гэж байна. Тэгэл ингээл болцоол уулзлаа. За согоо юм уу согоо юм. Та нэр ингээд хуруу, хуумас, хөөл, гар, хувцлалт одоо тий бүх юм ингээд одоо гой. За хажууд нь бол би бол гологдож байгаа хгүй юу. Ингээд тэтэйч би ингээд за тэгвэл яах вэ гэдэг бас нэг юм аа ингээд бодцсон очисон учраас за ямар ч байсан ойрлж чадахгүй. Аа гэхдээ одоо тий мэдээж ингээд маш хамгийн байж болох төвчээрээ үзэн шүү гэдээ ингээд үзэж байгаа хгүй. За тэтэл нөгөө юм хэвтэй юу гсэн бэ гэхлээр аа би бол гэр бүлтэйгээ нэхнээсээ мэдчихсэн тий. А битээр бол одоо ингээ харилцаатай болоод ингээд үргэлжлээд 2 жил болсон. Аль хэдийнэ болсон. Одоо би танаа нөхөрт бол хайртай. А ер нь бол одоо мэдээж би энэ харилцаагаа бол буруу гэж бодож байгаа ч гэсэн те цаашдаа бол одоо би яг өөрөө ч мэдэхгүй байна. Гэтэ одоо танаа нөхрийн сонголт л мэдэх те. Нөхөр чинь намайг сонгол би татгалцахгүй. А гэр бүлээ сонгол би цаага тавьж өгнө. Ийм л юм байсан. А гэхдээ маш ухаалаг. Тэгээд одоо миний бодчихсон төсөлжсөнөөс одоо маш өөр юм ихтэй байсан. Тэр ярьж байгаа өөрийгөө илэрхийлж байгаа байдал үг хэл би явж явж байгаа байдал бол миний хувьд бол би үнэлж байгаа хгүй тэр юм ихтэй. А яг надад бол уучлаарай гэж хэлээгүү. А энэ бол би ийм те амьдралаар ингээд дөнгөж 20-д настай надаас 10 дүү юм ихтэйсэн. Амьдралаа ийм цэгээс эхэлж байгаадаа бол надад бол хэцүү байна. Гэхдээ би одоо энэ сэтгэл зүрхээ таах гэд бэлэн байна гэж хамж. Тэгээ одоо би яах юм? Би одоо яах юм? Яах юм? Би яах юм? Наах сонгож их юм уу? Яа, чихтэй ямар кул юм а. Би бол мэдгүй би бол хашгирсан байгаа. Айгүй бол мэдгүй яах юм? Мэдгүй ерөөс ингэдэ харамт. Нөхөлөө дайраад яах юм? Хангалттай дайрцсан нөгөө төч чи хамаач нэхгүй юу ч ярихгүй. Бүр юу ч ярихгүй. Надаас уучлаач. Уучлаач гэхгүй. Гэхгүй. Яа. Тэгээд бүр ингэ юу ч хэлэхгүй. Тэгээд тэл тэр эмхтэй яг өндөө бол битээр уулзалт бол тийм үү. Одоо бидний бодоод аа шиг би уурлаа л тий. Ингээчгүй. Тэгэл харсан. За нөхөр бол ойлгомжтой. Нөхөр бол одоо нөхрөлөө бол ойлгомжтой штэ. Тэгээд за тэгээд би гацаанд очиж байгаа байхгүй юу. Хаашаа юм. Тэгэд за нэгэн тийм хүн ийм байхад би өгөө явуулчих гэхээр нөгөө шар гозоогоод хүш энэ бүгдэл босгоцсон амьдралаа зүгээр өгчих юм уу те гэхэл ингэж бодогдсон шүү дээ. Тэгэл яг оо ерөнхийдөө бол яг тэр хэсэг хугацаа тэр хоёрын харилцаа бол харилцаагаа бол зөксөгөөгүй л те үргэлжлээл лсэн. Үргэлжлээд байгааг би бол мэдээдсэн. Надад бол ямар нэгэн байдлаар маа нөхөр амлалт өгөөгүй. Тэгээд ингэж явчихсан. Тэгээд хамгийн гол нь энэ нөхцөл бас салчихгүй. Ингэж байгаад идэг салчихгүй. Хамгийн гол нь хэцүү юм нь би ингэ мэдчихэнгүүт тэр хоёр бүр одоо цагаанда гарчихсан. Одоо юу гэдгийг чөлөөтө болоодсэн гэсэн үг. Одоо маань хүр бүр завшгүй нь 2-3-аас ирдэг байсан бол эрхээ ойлцох ч шээний тий. Тий. За тэгээд за тэнд чинь бол одоо ингээл яста кинон дээр бол одоо гутрал мотрал сэтгэл зүйн тий одоо тэр бүх юм болж байгаа аахгүй юу. Одоо би бүр ингээд зүгээр л ингээд галцараад байгаа аахгүй юу. Ингээд дотроо бачимдаад тэгээ ингээл одоо нөхөр маань миний бүх юмаа зориулсан тий нөхөр маань өөр хүнтэй байгаад би өнөөдөр ингээд дөрөн хүүхэдтэй болоод хин чиш болоод үлдчихэж байгаа гэхдээ л би ингээд бүр төвлөрүүлсэн байхгүй юу. Тэгээд одоо үгүй ятал эхэлж байгаа байхгүй чадна тий одоо нэг чөтгөрлөг байдал маань ажиллаад одоо ингээл хүний дотор чинь бурхан чөтгөр ааш та эхлээд ингээл бурхан их байсан бол одоо чөтгөрийн тал нь ингээл ажиллаад ингээл бүрнөтөндөө хий төсөөлөл ингэж байгаа болоо гэж бодогдоол бүр ингээл тий хамгийн гол нь тэр юмхтай анхуулцгата би танаа нөхрийн намайг хайрлах хайранд би татгцсан. Би танаа нөхрийн намайг гих тэр бүхэнд би татгцсан. Одоо би ингээд бүр бие барьчихдаггүй л гэж байгаа байхгүй. Тэгэнгүүт тэгэл тэр өнгөрүүлсэн хугацааны хоосон орон зай тий надад гэр бүлдээ зарцуулаагүй намайг тоогоогүй оргисон хайсан гэтэл би нөхртөө итгээл ингээл нөгөө хувцсыг нугаагаал энд үдээл ингээл хоолн бэлдээ авчихсан ингээл энэ болгон чинь бүр ингээл та нэрэ өрнж байгаа хгүй
Тэгэл ялтчихгүй бүр яг ингээд сэтгэл санааны хувьд ингээд онцлон дарах юм бол ч дөрөө юм хитэн юм бүр юм яа гэм блэ. Тэгэл бүр ингээд за хүүхдүүд одоо гэр бүлийн уур амьсгал гэдэг юм бүр яриадч хэрэггүй. За ингээд одоо дүү мүү найс нөхдтэй ингээд уйлал явж хэлдэг аахгүй юу. Ингээд гэл ингээд. А гэтэл хүмүүс бол юу гэдэг үг гэхээр сал үеим гэж байдаг юм. Өө өстө бол сал зүгээр хайч. Чи хайг чи бити хайгт. Чи зүгээр хай гэл ингээд хэл юм бэлээ. А нэг болвол одоо ингээд ү твч одоо ийм амьдрал байдаг. Твч бараг ганцхан л чи ийм амьдрал үзэж байгааш. Одоо нэг хүүхнүүдтэй амар айлгүй майлгүй харин ч чи өөрийгөө өөрчлөх гоё алга ста нэрэ гэл тэгнэ. Байлан ч надаа бүр таалагтаагүй. Алин ч би бүр дагаагүй. А бүр маана нэг найз хүртэл чи өөр хүнтэй явчихаа тий. Өөр хүнтэй яв. Тэгэл чи ингээд гэл ингээд гэхдээ тэгэл тэр мэрэн ч таалагдаагүй. Гэхдээ би тэг яах юм өөр хүнтэй яваад яах юм гэл ингээл. За за ингээл явж байгаа л тэгэл нэг ста уналтанд ороод тэгэд нэг хэд 2-3 сар явж байгаа. Тэгээ сүултээ бүр би өвдөж эхлэв. Дэмлгээр яваад нилэн жоохон дархлаа мархласлаа ингээл авсан. Тэгэд яг уу гэсгэлцэж мэтгэлцэж тандаад ерөнхийдөө бол одоо би юу гэж ойлгосон бэ гэхээр хэрвээ танд а тэгэл ингээд найз майзд ингээд таньдаг хүн одоо найз дотныхон хүмүүст юм а яриад байх гэж бодчих. Ингээл тарчт юм бэлээ. Ерөөсө бүгд битдэг болоод за баг маа нөхөрт очицсан чи тэр нь тэгэл яриа авч яаж гэсэн оо за нөхрийнхөө талаар ингээ муулаад явахтай ахт те ихнэр хүн биежиж бас юмж болохгүй штэ гэл ингээл ийм байдал ингээл үүсээд сүулдэ нөгөө асуудал бүр хүндрээдсэн байхгүй. Тэгээ за за ер нь бол а надад одоо яг ингээд одоо ихтгэлтэйгээр сонсогч байхгүй бол зүгээр одоо бол магадгүй ийм нөхцөл байдалтай байгаа хүмүүст л би хандаж хэлэхэд сэтгэл зүйч хандсан дээрээ л гэж хэлэх гээд байна. Тэ ер нь бол сэтгэл зүй бол өвдөдөрх юм бол бүр маш хэцүү учраас хүндрэхээс өмнө сэтгэл зүйч хандсан дээр тэгээд маш их ингээд нөгөө интернетээс сэтгэл зүйн зөвлөгөө одоо өгсөн тэгээл ингээд янз бүрийн уналт одоо ийм нас гарсан хүмүүсийн яриа кино тэгээл зөвлөгөө тэгээл сэтгэл зүйч тэг хандсан л да. Зөндөө хандсан гээл за надаа хин тусалж хаал гээд тэгсээр хагаад бол арай эрүүл ухаанаар хандаад эхэлж байгаа юм бодит байдалтайгаа илрээд эрүүл ухаанаар хандаад за ингээд явчаан гут чинь хоёр дахь уулзлаа нөгөө юм хэвчтэй хоёр дахь уулзаад уулз өгшөө хэр хугацааны дараа вэ за тэр харны 2-3 сарын дараа ах уу тэгээд хамгийн гол нөгөөх нь тэгээл гэдэг тэгээ ерөөсөө ингээд надад ингээ уурлахгүй тий Тэгээ яа гэхээр тэр хүн бүр өөрийнхөө энэ сонголтонд итгэлтэй байгаа байхгүй юу? Юу ч болсон. Тэгээ юу ч болсон одоо би билэн. Тэгээ яатсан ч яхуул гэж байгаа байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь юу гэсэн гэхээр ингээд би ингээд л одоо бас уурлаад хоёр дахь бол би ингээд бачуурал уурлаад уйлаад чи те яваад үг. Чи болиол үг. Чил болчул миний нөхөр над ирэх гээд байна. Ми дөрөв хүнтэй чи яа гэв те чи миний дөрөв хүнтэй ирээд үгэр чи тоглоо гэл ингээд хэвээ ингээд ярингуут те одоо би мэдчихэж байгаа ойлгож байгаа. Одоо тийм байх. Хүүхдээ өгчих гээд байна. За за арай ч одоо хүүхдээ өгчих гээгүй ч гэсэн тий. Би одоо хэрвээ тий ингээд одоо би чамд хэлтгээ хэлсэн. Одоо нөхөрчин хэнийг сонгох тэр сонголт нь чухал байна. Гэтэл нөхөр өнөөдрийг хүртэл над дээр ирээд хэврээл байна гэж байгаа хэрэг. Тэгээд тий тэгээд одоо нөгөө бүсгүй маа надад би чамд гэхдээ бас яг хатуу боловч үннийг хэлээ. Чи өөртөө чи над руу бити дайраа. Тэгээ чи намайг бити буруутаг. Чи өөртөө анхаарал тавь. Чи өөрийгөө нэг хар. Яагаад нөхөр чи над руу яваад байгаа юм бэ? Чи секстэй чи хэрвэ? Чи хэр халуухан бэ? Чи хэр тэрэндээ ачилбагдл өгдөг вэ? Чи нөхрөө хэр сонсдог вэ? Хамгийн сүлд чи нөхртөгөө хизээ ярилцсан бэ? Нөхрөө чи хизээ урам нөхртөө урам өгсөн бэ? Гэхдээ ингээл яриад чи тэндээсэл чи өөрийгөө сайжруул, өөртөө анхаарал тавь. Би тэгжэл хэлээ. Надад хэлэх юм байхгүй гэж явж байгаа хэрэг. Ага хоёр дахь дээр ингээл дахиад аккаунтанд орсон заяа. Йоо би ингээй гэж. Чамд очлоо бүр. Тэгээ би одоо нөхртөө хэлдэг байхгүй юу. Би өстө ингээл аккаунтанд ороод ингээл тоолдог шүү дээ. Ингээл тоолол 1 2 3 гэж идэл 8 9 гэж идэл босоод ирдэг те гэхээр инээгээд байдаг. Тэгээ нөгөө гол нөгөө нэг аим тийм маш тийм нөгөө шартай хоёр дахь нөгөө ингээд ахнаасаа босгосон амьдралаа би ингээл өрчмээргүй санагдаад тэгсэн нэ зүгээр л амьдралаа өрөхгүй гэснээс биш а дараах одоо тэр хүн иргэд маань ирээд дараа нь яах вэ гэдгийг бол бодож мэдэхгүй лээсэн л та. Яруус тэрийг бодож сөхгүй байхгүй. За ингээд тэгэл одоо ер нь ирэл хайгуул болсон. Өөрийнхөө бас эмгтээчүүдэд үзүүлээд ингээд нилэн санаа тавиад явсан чинь маш хэцүү хариулт сонссон. Ямар хариулт вэ гэсэн чинь би ингээд нэг залуухан эмчтэр очиод ингээд за ийм нөхцөл байдал тулгарчлаа та надад нин үгүй хэлээ те. Миний одоо нэг доотх эмгтээчүүдийн асуудал надад байгаа мүү байхгүй мүү? Ер нь одоо яад гин гэсэн чинь за хоёлаа илэн талангүй архиул гэж байна. Тэгээд гэсэн чинь
За ингээд одоо юм чи ингээд өөрөө олон төрсөн учраас те ингээд сулрал гэж юм чи болж ийнийх одоо дээцэгтэй өрчжээ. Яг үнэндээ бол одоо ингээд орсон гарсан чамд ч мэдэгддэггүй. А нөгөө хүнд бол бүр ямар ч утгагүй байгаа. Тэгэхээр би танаа одоо нөхрийг одоо яг үнэндээ бол би ойлгож байна гэж байгаа юм шүү дээ. Тэгэхээр би одоо яах юм тэгэл яах уу гэж аам чинь ямар боломж байна яах уу гэсэн чинь ингээд мэдээж ингээд зөндөө ол гарц боломж байгаа. Гэтэл өмнө нь яагаад би тэндээ анхаардаггүй байсан бэ гэд ботхоор би анхаарах ёстойгоо нэгдүгээр мэдтгүй байсан. А хоёрдугаар нь бол ингээд зүгээр төрөөл ингичдэг гэл ингээс шүү яах уу кегэл тасгал байдгийг сонссноос шүү хийдэггүй байлаа. Тэгээд жоохон ингээд нэг урагдлын юмыг бол тахиж төрхөө болохороо оюулаараа хэр цангаа оюулаараа гэтгэл ойлголт авцснаас биш тэр үтрээн дотор юу болоод яагаад ийдгийг яг өндөө бол ингээд тийм ойлголт дутуу байсан. За тэгээд ингээд үтрээ гэж юу юм бэ? Эмэгтэй хүний одоо энэ бэлгийн боловсрал гэж юу юм? Секс гэж юу юм? Ингээд уншаал судлаал ингээд хайгаал яваал ингээд авч байгаа хэвгүй. Тэр хооронд бол нөгөө хоёр бол ингээд байгаад байгаа юм. За би наа нь бол ингээд цагийг ашиглаал ингээд үзээд байгаа хэвгүй. Тэгэл ингээд янз бүрийн ингээд физик имчилгээ гээл ингээл яваал ингээ бүх өөрийгөө ойлгоод яг үнэн байдалтайгаа тулаад хүлэн зөвшөөрөөд одоо болохоор яаж юм гээд эрүүл ухаанаар ингээ бодоод аа за за миний хань бол одоо надаас таашаал авахаа болцсон байсан юм байна тий тэрийгэ мэдээж эргэтэн хэлж чадахгүй а гэтэл магадгүй ингээд нэг өөр юмд одоо тий ингээд санаанд одоо ямар байдлаар ч үүд гэмтэй ингээд тэнд болол одоо ингээд татагдцсан юм байна гэдгийг юм дээр одоо эвлэрч хэлж байгаа байхгүй юу а тэгтээ тэр хоёрын харилцааг бол хүлэн зөвшөөрч чадахгүй ч гэсэн тий а одоо би өөрөө өөртөө л анхаарал тавиад өөрөө энэ байдлаа сайжруулахгүй болвол одоо 1000 би хүсээд бол энэ байдлыг аварч чадахгүй маань гэж хүлэн зөвшөөрөөд тэгэл одоо ястаа хийлгэж болох очиж болох одоо тэр хэмжилгээ бүх юмныхаа тэг хамгийн гол нь одоо бид нар болохоор ингээд маш хурдан үр дүн ихтэй гэтэл энэ өтрэй гэдэг чинь өөрөө нэг юм булчин байгаа даахгүй тэр бүтэн бүхэд бүтэн хүн төрүүлсэн тэ тэгээд ингээд ойрхон олон төрчгөрч ингээд одоо зөвөрөө одоо ингинеэр ингээс нэг сулбайцсан тэ суларцсан цунцсан тэгээд тэгээд би өөрөө л чангалахгүй болвол 1000 ингээл мундаг аппаратанд найдаад 1000 одоо мундаг эмчэд найдаад болвол тэрийг бол бас хэцүү юм байлаа. Тэгээд тэрний төлөө би бүтэн хагас жил явсан. Одоо үр дүнгээ үзтэл хагас жил яваад за ингээд нэг хагас жил за 7-8 сарын дараа бол эмчээсээ бүр гар оюуны одоо тий одоо онцгоомаа одоо онцгоомаа одоо чиний хувьд бол чи хангалттай сайн үнэлгээнд очлоо гэж хэлсэн байхгүй яа. Одоо бүр инженеэр хэрэгэд хуруугаа хийгээд үцхэд бүр ингээд чангар цулрж байгаагаа мэдчихэе. Йоо за. А ингээд энэ болгон чи ингээд мэдээж тодорхой бас жижиг мессеж руу хийлгсэн. Одоо тэрийг яагаад яхав ингээд Монголд бол бүр хангалттай хөгжцсэн байлээ. Бүр тийм хилүүгээ янзлуулах уу, тэ өтрийгээ янзлуулах уу тэрийгээ тийхгүй бүр зүгээр яхав энэ бол бүсгүйчүүд өөр өөр хэдөлөө ирэлхийлэх юм бол бүх боломж байгаа. Тэгээд яг тэр болгонд ингээд явсаар байгаад хамгийн гол нь одоо миний хаанч гэсэндээ за энэ юу болж ингээд мтэж тэр хүнд хэцүү л байгаа байхгүй юу. Тэгээд ингээд сонголт ч наашаа эргэжсэн. За эргээгээд ингээд бүтээрийн ярилцчихсан. Одоо ярилцаад за мтэж эхлээд бол ингээд баян гомдол сонсгол тэр хүнд бүр ингээд там байгаа байхгүй юу. Нэгэнт алдцсан үнэн. Гэтэл би ингээд гомдлол ойлаад байгаа. А яг үнэндээ болвол одоо яг энэ харилцааг хүйтэн болгох, хүндий болгох холдуулах өөрөөсөө төлөх хамгийн гол одоо шалтгаан ийм би байсан байхгүй өөрөө тэрийгэ хүлэн зөвшөөрсөн учраас одоо тэрнтэйгэл их ажилласан. Тэгээ яг тухайн үед нөө тэт гэсэнгээ сонсоо байжсэн чинь оргоо чекний захирал туул гэдэг юм хтэн системчлэгдсэн эвлээ шалтгаан малтгааны онолч өлөө тим нэг лекц нэг 11 минут илтгэл сонсоод тэрний гол шалтгаан юу вэ гэхээр үр дүнд та бит төвлөрөө. А үр дүн би болох эхлэлцгийг хаанаас эхлэх вэ гэдэг дээрээ та оч гэдэг санаахгүй юу. Тэгэл ингээд явсаар агаад бодоол надад яс юм байна. Би гэртээ цаг зарцуулдгүй байсан. Би ингэдэг байсан гэд бүх юм хөлимшөөрөөд тэгээд ингээд ааж маажмаар ингээд нэг л өдөр миний хань ингээд бүх юм орхиод ирж байгаа юм. Эргээгээд бас хоёр дараагийн нэг энэ бүх юм ингээд сайхнаар одоо төгсөх болсон нэг гол юм маань юу вэ гэхээр би эргээр юмыг хараад эргээр өөртөө ажиллаад өөрөө өөрийнхөө төр сул талуудыг өөрчлөөд өөртөө өөрчлөлтийг авчраад өөртөө бас итгэлтэй байх нөгөө одоо итгэлээ нэмээд ингээд эрэнгүүт би өөрөөсөө бас ингээд эрг болоод ирдэг юм бэл. Тэгээ ингээд өөртөө хүн итгэлтэй олонгууд ямар бодол төртгөхөөр за яа шиг тэрийгэ сонгол сонголлиц надад маргааш амжилт байгаа харин ч би үзейгүй амжиллаагүй юм амжиллаад авъя
гэдэг ч юм уу юм бодол төрөөд ирж байгаа хгүй юу. Тэгэнгүүтээ мэдээж тэрийгээ ч гэсэн би хандаа хилтгэл байсан. За чи хариуцлагатай ханд те. Аа би хэрвээ одоо хүнтэй явчих юм бол одоо бүр нөгөө эмэгтэй шигээс ч одоо 7 дорын болох гээд байна. Тэр чи хаа сэтгэл сонголтоо хийчихээ. Тэгээд шив болчоо би нэг нэр цэвэр би явмаар байна. Тэгээд гих мэдчихлээ. Нөгөө эмэгтэйтэй би бол 3 та уулзсан. Гэтэ би уулзахтаа тэр үед юу гэж хэлсэн бэ гэхлээр би үнэл хэлсэн. За за мэдээч чиний тэр зүрхсэтгэлийг бол ойлгож байна те. Үнэхээр чи миний дөрөн хүүхдийг ихийн хайраар дүүргээд үнэхээр чи сонголтондоо итгэлтэй байгаад цаашдаа энэ бүгдийг те намааг байж яснаас дордуулахгүй авч явж чадна гэвэл би замаа тавьж өгье. Би энэ эх хүнийг сонголт хийх гэж зүдрэгээд би зүдрэмэргүй байна. Энэ хүн өөрөө сонголтоо хийг. А тэгтээ тэрнээс өмнө чип дээр сонголтоо хийчээ. Тэгвэл энэ хүнд амар байх болно гэсэн л тээ. Тэг мэдээж тэгээд нэг дөнгөж амьдралаа эхлэх гэж дөрөв хүүхдийн ээж хойд ээж болоод ингэж явах тэнэг хүн байх уу? Тэ. Тэгээ би ерөнхийдөө аль тэр эмэгтэйд хэлсэн л тээ. Би ингэж чи залуу хөлтэй өөрийгөө хөвчүүл, чам зөндөө зам байна. Чи өөрийнхөө амьдралын гараг иймэр эхлээд ингэж явна гэд чи 5 жилийн дараахаа төсөөл. Чи 10 жилийн дараа миний насан дээр ирнэ. Чи өөрийгөө төсөөл. Тэгэхээр чи өөрөө сонголтоо хий. Одоо би та хоёрыг одоо гоохгүй тээ. Би зүгээр та хоёрт орон зайг нь үлдээя гэд харин би яасан байх нь вэ? Бүр юм аваад дөрөв хөлтэй аавтай нөрхөөд яваад өгсөн. Аа ёо. Тэ нөгөө чи яасан байх нь? Өөртөө ихтэй олцсон. Жингээ асцсан. Өөртөө гоё олцсон. За ёо. Тэгээд ингээл янгуута. За за, өөрөө л мэдгээл ингээл нөхөрт хэлж гээд нөгөөд ихтэлсэн. Ингээ би олцсон. Тэгээл мэдээж тодорхой цаг хугацааны дараа миний хаан угаасаа одоо бүх юм ингээд дууссан. Одоо хоёлаа ингээд дахиад бүхнийг одоо тэ дахиад эхлэе яа нэ тэрэгэл ингээд эхлээд амдрал үргэлжлэл явж байна. Ийм л байна. Миний гол төвх маань. Кино юм байна надад хэрэгч. Тэ ёстой нэр ямар тэ үнэхээр онцгой бүсгүй байна. Би бол үнэхээр барах чи нэр юм. Гаргасан шийдвэр тийм нэмэгтэй үний хатуухан гэдэг чил наадах чим ах юу. Тэ яг уу. Тэ яг. Аа тэгээ яагаад одоо би ингээд одоо ихтгэлтэйгээр ингээд ярьж байна гэхэлэр яг энэ нууц амрагийн сэтгэв гэр бүлийн гадуур харилцааны сэтгэв ярихаараа ингээл чи би тэр энэ гэл ингээл тэ ингэдэг хэрнээ байнга ингээл буруутгастай байдаг байхгүй юу. А одоо л би тэр бүсгүйг буруутгах гэхээсээ илүү би хүндэлдэг. Тэр бүсгүй өөрийнхөө сонголтонд итгэлтэй байснараа тэ үннийг надад бас шууд ята юу гэх юм хэлснээрээ би өөрөө хөгжсөн байгаа хгүй юу. А өнөөдөр одоо тэр үе хүрэх тэрээ өмнөх одоо миний секс амьдрал бол юу вэ те одоо би боддог байхгүй юу. Хөөр хийдөө одоо нэг ингээл нэг юм болоо л гэдэг байсан байгаа. Тэгтэл тэр одоо бол нөхөртэйэр ингээл юм шинэ юм туршаал те одоо секс шоп хамт орно шинэ юм туршин одоо та хоёрын подкастыг ингээл сонсохоор хинхэн ингээл үдцсэн байгаа байхгүй ингээл туршаал те өөртөө баярлаад байгаа. За за юм байна. А яг энэ сэдвийг ингээд би бүсгүүчүүдийн дунд ярихаар ойлгодгүй. Тэгэл намайг одоо юу гэдгийг энэ ямар нэг сайн уу одоо дандаа юм бүсгэний юм ярьдаг хүүхэн гэж бодох гээд байгаа байхгүй. Чи манаас юу байна? Нашаас очих уруулаа хамтдаа сууя. Тэгээд тэрийгээ сонсч чадахгүй тий. Тэгээд ингээд ярина. Тэгэхээр би бүр үгүй ээ энэ ч тийм биш ээ та нар өөрсдөө анхаараа гэх гээд байгаа юм. Өөртөө итгэлтэй байх, итгэлээ олж аав. Тэр үнэнтэйгээ туул. Тэгээд ингээд яачихад бол бүх юм бүр гоё олно. Тэтээ тэргүй бүр тэр нөхөр мөхөр гихгүүгээр бүр ингээд хүсснээрээ бүр ингээд залуучуудыг хуйлуулах боломж байгаа хгүй юу бид нарт. Чиний яриа бүр айгүй гоё мессеж болж манай сонсогч нарт одоо бүр яг сонсож байгаа ялангуяа эмэгтэйчүүдэд бүр очиж байгаа хэрэг гэж би бол бодож байна. Нөгөө битгаар чи яг өөртөө нэг юм одоо туулж үзээгүү ч юм уу би бол яг ялагч байж үзээгүү. Болохоор нөгөө нэг яг амтын бол ингээд мэдгүй байх. Гэтэ яг ингээд сонсож байгаа хүмүүс цаах юм бас байж болд юм байж тээ. Энэ нэрээ ингээд бас нэг өөртөө өөртөө бас нэг асуулт тавьж байгаа хэ тий би чи яаж байгаа вэ би тэгж өөртөө анхаарсан бэлүү миний хэлүү одоо гэдэг миний өөртөө яасан бэлээ гэж нэг айгуу том болж асуулт болж ингээд очиж ин гэж би бол бодож байна гэхдээ надад төрнөөс хойш ингээд нэг яг асуулт байсан байхгүй бодоол байсан юм яагаад одоо нөгөө нэг нууцтай ингээд уулздсан болоо ингээд хих ингээд амар олон мэгтэйчтэй битгаар ингээд битсэн чинь ингээд нууцтай ингээд уулцсан гэж яг үгүй хэлээгүй байхгүй. Миний хувьд бол ингээд би бол
Би тэрнтэй уулздаг одоо бараг хий ингэж бараг сууж яж магадгүй байхгүй. Яшиг л энэ би тэрнтэй уулзч өөрийгөө доош нь оруулах юм ч юм уу мэдгүй. Би бол яг туулж үзэг бол зүгээр наан л ингэж бодчихлаа анил та ихтэй яг одоо яагаад тэгж уулздсан болоо гэж айвуух бодчих. Наадах чинь би бодож үзсэн. Яагаад уулзсан бэ гэхээр нөгөө одоо магадгүй ингэж нөгөө одоо хоорондоо хүүхдэхгүй ч юм уу нэг хүүхдтэй хүмүүс бол асуудалгүй. Оо би надад ч үлэн шүрхгүй чинь. Надад төр байгаа байхгүй. Тэгэхээр би ингээд дөрөв хөгцтэй ингээд яах уу гэд ингээд одоо ямартай ч гэсэн яг миний ихтэй дуулсан юм бол тэр хүний үгийг сонсөө. Тэгээ тэр хүний байр суурийг мэдээл гэж бодчихсон л тоо. А тэгтэл би ингээд нэг юм надаас айгаал уучлаарай гэж гуугаал те. Хэвээ уучлаарай гэл ингээд өрөвдөлтөд царайлах байх гэж бодчихитл эсэргээрээ эргээд намайг бүр ингээд паникт оруулаадсан байхгүй. Хүч өгөөдсэн. Тэгээд дараагийн нэг одоо бас нэг ингээд төсгөөчүүдтэй ингээд хандаад энэ дээрээ бас одоо зүг бодорой гэдэг юм маань яг үндэ болвол төсгөөчүүд өөрсдөө тавьдаггүй байлээ. Одоо ингээд зуралдаад идэг. Заваараа л ингээд ихтэй хүмүүс бол одоо юу гэдгийг ямар нэгэн сонголт хийлгэд за окей гिचих боломжтой байгаад байгаа хгүй юу. Гэтэл одоо би ингээд араас нь чаргуулцалтаа л тэ гэтэл нөгөөх магадгүй таахгүй сонголтын хүлээе гэл ингээд чангуураа л өөрсдөө зовоод байгаа хгүй юу. Тэгэхээр зүгээр баг ингээд магадгүй ийм нөхцөл байдалд орцсон одоо юу гэдгийг гэр бүлийн өвтэй хүнтэй ингээд бас холбогдсон бүсгүүчүүд байх юм бол эсвэл одоо нөгөө талаасаа ийм бас яах вчир алахгүй бүсгүүчтэй байх юм бол зүгээр асуултандаа л өөрөө та үнээр нь л хариул тэ яг үннийг хэлэхэд одоо та ихтгэлтэй байна уу тэ цаашдаа ингээд яг хөтэнхүү тэгэхгүй ингээд шалчганаал ингээд тэгэл ингээд хамгийн гол нь битэрийн ингээд тэр юм ихтэй битэрийн ингээд хараад байхад ихтэй дэ буруу өгöd байгаа байхгүй юу бүх буруугаа гэтэл өөрөөсөө талд итгээд байгаа хгүй би тэр эмгтээгээс бүр асуужсан чамаа хүчинцэтсэн үү гэсэн тэ чи гэр бүлтэйг нь мэдчихсэн байна чи дөрөвхтэйг нь мэдчихсэн байна тэгэхээр одоо сонголтыг чи хийсэн л байна а хамгийн гол нь чамаа хүчээр авсан уу гэхээр үгүй гэдэг юм тэгэхээр миний нөхөрт битгий буруу үг чи бүгдийг сонгосон а болох боломж байсан энэ хүртэл хөндрүүлсэн чи тэгээ ер нь нууц амраг гэдгийг чи нэг чинь нууц чинь одоо нууцаал хадгалах хэцтэй. Тэгэл нэг нууцаасаа халиал ийл болоод заваарал тэгэл бүр ингээд нөгөө нууц чинь ийл чиш болоод ингээд бүр хил хязгаараа хальчих чинь буруулахад байхгүй юу. Тэрнээс биш би бол одоо энэ гэр бүлийн гадуур харилцааг зүг буруу гэх нь бол надад чухал биш хаадаг байхгүй тий. Маш том юм олон шалтгаан байгаа штэ энэ цаана. Одоо яг би түрүүн яраанаас нь тэгэж ойлголоо. Нокаутанд нь ороод би өстө 8 9 дээр мага босч ирсэн шүү дээ. Тэгээд сүулт нь нөхөртөөгоо инегээд яриа сууж исэн байна гэж ойлгосон. Тэгээд сүулт нь тэр үйл явдлаа нэг зарим хүний хувьд тэр чинь амьдралын харт тол болоод үлдсэн байхад тоорын үед төгжлөлтөд инегээд яриа сууж явах зүйл болоод үлдсэн байгаа байхгүй. Тэрийг би сонсоод бүр вау гэж бодлоо. Одоо та хоёр яг тэр талаа дуусгаар юу гэдэг вэ? Тэрийгээ дуусгаад битээр байрандаа орох гэж хоёр жил болсон. Тэгээ тэр чинь ингэж орохгүй штэ мэдээж би ингээл гомдол бүүн гомдол байгаа арайчтэй гэл одоо тест нэрээ гэл ингээл зөнтөл ол юм байгаа хамгийн гол нь тэр бүгдийг өөр нь ол мартна гэж бол байдгүй юм байна гэж би боддог мартагдахгүй тэр ол мартагдахгүй а зүгээр тэндээсээ ингээд эргээр чөлөөлөх аа за одоо нэгэнт ихсэн юм чи одоо яах вэ гэд тэгээд хамгийн гол нь чөлөөлөхийн хувьд бол яг өөртөө би нилээ ажилласан бас нилээ одоо олон юм уншсан учраас тэр л хайгуул хийгээд ингээд баг багаар чөлөөлсөн. Хамгийн гол нь би юу гэж одоо өөрт чөлөөлөх гол одоо миний хүч болсон бэ гэхлээр миний хань те одоо юу гэдгийг амьдралдаа нэг сайхан амтлаа л үз. Үр дүнд нь бид нар илэг бүтэн байна, гэр бүлэрээ байна. Харин ч бүр битэрийн хоорондох тэр харилцаа одоо тэр сексийн бэлгийн одоо те амтрал бүх юм маань гоё эсэргээд ирлээ. Ингээл болоо. Одоо энийг ингээл эндэн зүгээр жоохон орхиод өөрийгөө амар амгалан байлгая гэж бодож байгаа. Хоёрдугаар нь ингээл энийг асуудал гэж болгоод ингээд байвал нөхрөөч зовоон, өөрийгөөч зовоон. Тэгж яхаар ингээл одоо ингээ хаяа би хасаад байгаа байхгүй. Тэгэд тийчсэн чи яаж исэн те? Чи тийм үдсэн үү чи? Гэл ингээл ингэдэг. Тэгэхээр ингээл манаа хүн чи инегээл тэгэл мэдээч манаа хүн бол ярих дурггүй. Эххтэй хүн бол тэрийг ингээл дилгээд байна гэж бол байхгүй. Гэхдээ одоо бол маа нөхрийн хувьд бол миний сонголт, миний хань те, миний амьдрал одоо миний бүх юм аа. Тийм учраас одоо чи тэрнэт ихтэй л байхд болно л гэтгэл хариулт өгдөг. Тэр л дата хангалттай.
А түүнээс биш одоо юу гэдгийг одоо ийм тийм гэдэг ах юм бол гайгүй. Тэгээ бас нэг миний нэг хийж чадсан юм эргээд бодоход би хадмуудыгаа ч юм уу ах түүнрээ өөрийнхөө гэр бүлийг энэ асуудалд оролцуулаагүй. Мэдээж ингээд яг энэ байдал энэ хоёрын хооронд юм болоод байна гэдэг бол мэдээлэл аль алинд нь байсан ч гэсэндэ би ингээд буутгаал хин нэг ингээгүү яагаад гэхлээр анханасаа л бүтээр өөртөө гэр бүл болыг гэж суусан те тэр хүмүүсийг одоо холбогдуулаад ингээд байх ямар ч хэрэгтэй юм а тэгээд тэр маач оролцоогүй эргээгээд зүг юм бэлээ. Хэрвээ тэр үед ингээл оролцоол гэсэн бол бидтэрийн хоорондын харилцаа одоо ингээд аль болох эрүүлж байгаа ч гэсэн те тэр хүмүүсийн сэтгэл зүй болвол ингээд хэцүү байхгүй юу? Тэр хүмүүс ингээл эргэгээл ингээл одоо юу гэдгийг тодорхой хэмжээнд бол бас үл ойлгоц гараалах юм байна гэж бодсон. Тэр нөгөө бүсгүйчүүд ингээл нөгөө бүр нийтэд хамруулаад, ах дүүнрийг хамруулаад, аав ээжийг буруутгаал те ингээд яадаг бас тэрийг нэг бодоод л үзчмээр юм бэлээ. Тэ бас нөгөө хитэж би хүүхдээ ингээл нөхрөө авчрахын тулд хүүхдийнхаа нэрийг барьж байгаагүй миний хүүхдүүдийн асуудал биш энэ бол манай нөхөр битэрийн дундын асуудал гэж үздэг учраас ингээл одоо хүүхд чинь тэгж ин хүүхдээ ингээд гэдэггүй байсан. Тэгээд одоо болохоор манай нөхөр тэр байдлуудыг маань ингээл илүү онцолж хүндэлдэг байхгүй юу? Чишээ шүү гэдэг тийм. Наач бол угаасаа нэг эмхтэн болны гаргаж чадаад байхаар тийм хүч одоо юу гэдэг тэгээд оюун санаанаас гаргаж чадхааргүй зүйл байгаа байхгүй ихэнх нь л ойлж орилол тээ ч хүүхдээ боод өнтер гэдэг а чиний болохоор зэрэг яг нөгөө үнтэйг өөрөө жилдгэр үнтэйгээ тулаад ажил чадсан тэнийхээ хүчинд ял байгуулж чадсан гэж л хагдчихээн. Миний одоо яг миний дүгнэснээр ч юм уу юу гэж бодогчжээ л да нөгөө өөрийнхөө үнэлэг хүнлэмжээ илүү нэмэгдүүлсэн тээ өөрийгөө илүү хайрлж ихсэн нөгөө бит хоёрын өөхгөө дэдэг бас нөгөө мессежүүдийн нэг нь л яг тод жишрд нөгөө жишээ явж ээн л та тээ өөрийгөө илүү хайрлж дараа нугасаа өссөн үсэггүй тэр хүн намайг хайрлан тээ би л өөртөө анхаарахгүй болвол мянган би тэгж орлож өөр хүнийг одоо намайг хайрлаач гэж гуйгаад би өөрөө хайрлуулахар эмэгтэй биш болвол намайг хайрлахгүй штэ яг тэр гарч ирж байгаа хгүй бит хоёр нөгөө айгүй олон нөгөө хүүхнүүдтэй ярилцсан гэлээсэн чи тэд нар ч гэсэн бас итгэж ярьж байгаа байхгүй би нөгөө ингээд нөхрийнхаа бид манай нөхөр нөгөө хүүхэдээ 10 жил харилцаад байгаа би тэгээл хүлээгээл авчдаг би ингээд л уучлалцдаг ингээддэг гэдгийг ярьжсэн байхгүй тэгээ би тэр үед ингээ яагаад чи тэгээд өөрийгөө харилцахгүй байгаа юм бэ гэж би амар их тэгж хүмүүст хэлжсэн байхгүй тэгээд яг чиний жишээ болохоор нөгөө эсрэгтэлнэ бүр өөрийгөө хайрлаад тэгсэн чи нөгөө залуу чинь чамайг одоо нөхөр чинь ингээд хүй эн чин нөгөө юу хэлээ гэж арай нэг өөр нүдээр хараад нөгөө эрдэнэ нэг талаас нь татхаар нөгөөх нь ингээд автоматар татагддаг таа. Яг тэрэн шиг яг нэг тийм таталцал үүссэн юм шиг ба санагдлаа. Тэр өнөөдрийн дугаараар хүлээлгийн өрөөнд бит хоёр зочин оролцсон биш бит хоёр баг. Төөх гэдэг. Төөх гэдэг. Үй. Сочин сочил. Тэрнээс гадна бас нэг ман зарагдлаа гэж бодож байна. Одоо жишээлбэл манай онцгой маягийн жишээ миний жишээ хоёрыг харьцуулсан гот ингээд нэг юм насны бас юм аархал гарч ирж байна л да. Миний хувьд болохоор зөв тухайн үед ингээд нэг юм 20-22 настай мастай ч юм уу те. Аа тэгээд тухайн асуудал дээр ч хандчихсан гэхээр зэрэг эхнийх дээр нь болохоор би очиж байгаа. Нөгөө хүнтэй нуулзаад тэврээд те одоо юу гэдэг уулзахтаа ингээд ер нь өмнө таньдаг байсан юм ихтэй л те. Тэгээ яхаа тэрийг би ингээд өөрөө олж мэдчихэнгүүтэй нөхртөө хамт явж байгаа. Тэгээ нөгөө ихтэй байхаан зэрэг очиж тэврээд ээ миний найз ингээд ашиглуулсан биз те одоо болоо ингээд гэсэн чинь нөгөө хүн чи уурлаад уйлаад юу гэдэг одоо чи ямар тэнэг төвчээр тийм мэдрэл муутай хүн байм хүн байдаг гэдээ дуусчихсан баггүй. Тэгээ тухайн үед болохоор би ингээд ялчлаа гэж бодоод болчлоо те ингээд нүдэн дээр нь би тэр юм ихтэй тэрээд ингээд хийчлээ штэ одоо ер нь бол зүүнээр хийж байгаа байхгүй гэтэл тухайн ойлгохоор манай нөхөр одоо ингээл яста нэр чимн яадаг идэг юм уу тэгэл балар өвдөс өвдөж мөгдөл ингээл янз бүр олж ирсэн тэгээ гэтэл тэр явдал болохоор ингээл дахиад автагдчих байгаа байхгүй тэнгүүд нь би бол болцсон а тэгтээ одоо яг онцгой маягийн үүднээс харангууд яг тэгээ байдлыг эсрэгээр нь өөртөө эргүүлээд миний хувьд болохоор тухайн үед галыг унтраагаад дууссан болохоос хідэж одоо юу гэдэг ахиж явахааргүй болгож чадаагүй а онцгой маягийн үед болохоор зэрэг ахиж хидэж явахааргүй араанд нийчж байгаа байхгүй. Тэгээ чиний хувьд болохоор зэрэг одоо яг нөхөртэй итгэлийн хувь чинь 100-аас бол хэд вэ? За яг одоо ингээд хитэж хийнэ ингээд битгээр харилцаагаас хийгээд төчөөгээд байгаа боловч ингээд оройтон гол ингээд сэрц гэл ингээд тархинд ингээд автоматар ингээд ажилладаг байхгүй яаж байгаа бол хаана агаал гэл тэгэл залахгүй болох уу тэгэл залгаад байвал нөхөр ингээд 1-2 залгаал очиж штэ гэж алга болчвол дахиад утсын маань ахаа очино угаасаа тэгэл ингээд угаасаа би итгэдэггүй байсан. Тэгэл ингээд хартаал бүр ингээд хартаа олчиж байгаа байхгүй юу? Бүр ингээд а одоо бол би яадаг уу гэхээр за мэдээж одоо юу гэдгийг
ийм асуудлыг бол хизээж хүлэн зөвшөөрөхгүй. А тэгтээ нөгөө улам бүр би ингээ өөртөө ихтэй ингээ болчихсон. Одоо миний ингээ өөрийгөө хөгжүүлээд ингээ нийгэмд те байр сууриа олоод ингээ өөртөө ингээ бүр сэтгэл сэтгэл хангалуун болчихж байгаа байхгүй. Тэгэхээр за за тэгэл ингээгүй бол тэрхлээц ямар навчиг бараг нардаг бараг хүүхэн энэ одоо маань хүрт олдохгүй юм чинь гэдэгтэй бүр сэтгэлдээ олохоор надад бүр ингэж яах одоо шаардлага байхгүй болчихж байгаа юм. Итгэл мэтгэл би итгэж чинь гэж өөрийгөө гураад чи яах юм те. А түүнээс биш ингээд одоо итгэлгүй байх үед бол хэцүү л дээ. Ингээл тэгэл нөгөө юм хитэй чи ингээл бүх юмараа надаас гоё те. Яда чи ингээл дөрвөн хүүхэд хүлцэн мөөм одоо ямар ах хөх те ингээл нэг юмэр шалхаас юм байгаа юм чи тэгэл ботхоор чи бүр ингээл уур үрэл багач нэг очиад хийлгмээ санагдал ингээл те химэл а одоо бол үгүй маа нөхөр ингээл миний байгаа бүх юм сэтгэл хангалуун байдаг те битээр ингээл илэн талангу бүр илэн талангу ярилцдаг тэгэл жишээлбэл одоо танай подкастыг ингээл сонсч идэл ингээм гоё санаа гарч ирэнгүүт тгий хэрэгжүүлдэг юм те ингээл ай сонсч ингээл одоо секс хийж үзэл хөөх энэ чи гоё юм байна гэл гих мэдчихлээ. Тэгэхээр яг тийм юмруу л одоо манай бүсгүйчүүд манай өөрсдөө яач вэ болно. Аа тэгээд одоо юу гэдгийг миний ч юурын тэгээд яах юм чи бүр хадуура талах болчлаа нөгөө бүсгүйчүүд маань ингээ өрсөлтөө одоо би ингээ өрсөлтөөд байгаа байхгүй юу? Одоо хитэр эмхтэтэй те. Тэгэхээр өрсөлтөөнийхөө зэвсгийг юу вэ гэдгээ маш зөв сонгох хэрэгтэй. Аа уураар орилохоор ингээл хүн болгон чадна тэр зэвсэг биш тэр зүгээр ялагдал тийм болохоор яг ингээ өөрөөсөө бүр өөрийнхөө тэр гэлтгнүүлж чадах өөрийнхөө тэр дотоодд байдаг тэр ямыг бүр алт олгох тэр юмаа бүр ингээ хөгжүүлээд тэ тэрнгээрээ ингээ бүр гарах юм бол болно гэж би боддог шүү дээ. Түүнээсээш би ингээ эхнэр хүн гоё байх ёстой ажилсаг байх ёстой тийм байх ёстой гэдэг юмтай бол би угаасаа санал нээлтгүй санал нээхгүйсээр гал өнөөдөр хүрч байгаа. Баяр үргээр. Чи сэтгэлээсээ баяр үргээр байна. Бүт хоёр бүр ингэ нэг юм хэлэх үгүй болчлоо. Одоо юу гэдэг вэ? Мэдэхгүй юм ч үгүй эсэ. Яг ингэ хөөх гэдэг. За би мэдгүй юм өнгө л яа. Мэдгүй ингэ нэт мэдгүй. Чи тэр бүр зүгээр ингэ амийг таглаа ажиллаа. Уул бүт хоёр ингэ айгүй том ингэ нэг үгүй те. Айгүй пампан гэж ярьдаг хөвгнүүд чи ингэ хөөх ямар тэгэл одоо жоохон секс ярих юм уу? Тийм. Яагаад тийчээртэй юм бэ гэж би бүр амангаагаар дуусчих юм. Гэхдээ одоо ч гэсэн бэ. Ярууса өөр хүнтэй ингээд явъя. Уу ер нь бол миний нөхөр миний ганц хэвэрээ. Бүр миний ганц эрхэн. Тэг хүмүүс гайхдаг байхгүй. Тэгэд намайг ингээд одоо юу гэдгийг хийж та нэрэ ямар сони мони гэж гайхдаг хүн зөндөөлөдг л да. Тэг яагаад гэхлээр зүгээр яг хуу хүний миний нэг зарчим л байдгийн нөхөртөө те ингээд гэр бүл болчоод одоо нөгөө ийм болол ингээд одоо өөрийнхөө хүч чадах хэмжээндээ үнэн бай. А тэгэл боломжгүй болол боломжгүй гэдгээ барыг хэлчихэл гэдэг байр суурьд л байдгийн шүү дээ. Тэгээд тэр мэри маань час нөхөр маань ингээд мэддэг болохоор баадаг одоо миний тэр байдал маань л одоо эргээгээд намайг ингээд илүү бардан болгож байгаа хаа. Надад нэг асуулт байна. Аха. Нөхөр ирлээ одоо эргээд те. Аха. Одоо болио хөгшмийн одоо ингээ хоёлын эргээд нийлээ. Би одоо ингээл одоо ингээл чамаас л өөр хүн хайрлахгүй гэл амлаал хүрээд ирлээ. За. За тэрний дараах хамгийн ихний секс ямар байсан бэ? Тэгвэл тэрний дараах биш тэр нь яваад ахт нь ирээд битэр завсар цагаан секс байх хийдэг юм чи. Оо. Бүр тэр үеийн миний сексийн ур чадвар маш сайжирсан байхгүй. Яагаад тэр дотроо би ингэж нөгөө шалтаа үнийл заналаа бүр юм гадагшаар а тэр яаж байгаа бол а би тэгвэл давуулна да гэж бүр боддог. Тэ чи ямар хүүхнийг те ямар хүүхнэр сольсноо хараарай гэж би бүр бодож хэлмээр санагдаж би тэгж хийдэг байсан байхгүй. Тэгэхээр тэр байдал маань намайг улам ингэж хасаачихсан. Түүнээс үүш ингээл одоо би хизээч нөхрийгөө станерэ чи тэгжсэн үү ингэжсэн үү би хийхгүй байх хэцүү байна. Үгүй. А зүгээр би нэг удаа хэлжсэн. Миний хөвлөд те миний хөвлөд боочдөг ариун энэ юм руу чи юуруу хийсэн юм а хийгээд байгаа юм бэ гэж нэг ойрлжсэн. Тэрнээс хойш бол би яг тэр тал дээр бол би өөртөө одоо юу гэдгийг итгэлтэй байх нь өөрийгөө сул талаа мэдсэн болохоор сайжруулах гэж үзээд байгаа хгүй. Тэр чинь миний нөгөө нэг кейс агаад байгаа хгүй. Туршилтын сайжруулах. Тэгэхээр боломж нь алдахгүй л хийгээл үзээдсэн л та. Тэр аман секс мекс одоо юу ээтийн те бүх юмаа л туршиж байгаа хгүй. Аа одоо эргээд ботход би тэрийгэ зүйлээсэн гэж боддог. Тэг өөрийгөө заваахгүй. Тэ.
Нөхөр өгч исэн чам ингээл скил чам одоо ур чадвар чи улам сайжрал ингээл нүдэн дээр мэдгэцгүй зүгээр болоод ирлээ шүү дээ. Яа чи минь ямар сайхан юм байх ингээ хүү юу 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 гэж тэгжээ тэр хүн чи тэгсэн юм чин бил оролдож моролдож айлгууд чи оролдож янз бүр олгож татчих ангаж хийхээс шүү тэр хүн чин шууд ингээл оролдоо л юм тийм гихгүй шүү дээ нөө тэгээд дотор толгонд нь өөр юмхтэй эргэлдээд байна мтэж тэрнээс хаахцах гэж салах гэж тарихнаас авах гэж одоо бас хэцүүлэхгүй амир аналоз хийдэг ах айг бол ингээл бодоол тээ энэ эмэгтэй тийм надаа миний хайртай эмэгтэй шүү одоо тийм би бол тэгж бодох байх тийм хайртай эмэгтэй шүү ингээд цайж тэгэл дараа нь ч юм уу сексэн дараа оо амар гоё байсан байж манай их нар ч гэсэн бас ингээд чадах юм байж гэл тэгээд нөгөө амар гоё байсан дараа угаас нөгөө ааж аргалын хормон мормон гарч ирэл тэгээд нөгөө жаргалтай юмнуудаа бодоол тэг их нар бас аашлахгүй байгаа тэтлэнгүүд нөгөөд чинь бас нөгөө нэг хайр нь буцаж сэргэдэг ч юм уу тэгээд дүнэл тэгээд тэгээд сонголтой тэгээд би чинь нөгөө хоолоор бол би үнэхээр хоолыг гоё яадаг бүр яг ингээд миний гарын хоолнд бүр ингээд орцсахгүй тэг яг хитэн дуртай хоолыг ингээд баян хийгээл тэ ингээл нэгээр бас нөгөө эмхтэн үний бас нэг ухаан байж штэ. Тэгэл тэгэхэр бас нөгөө тэр мэр болгоно л яасан бах л гэж бодчих штэ. Нэг үлгэр байдаг үсттэй нөгөө нэг хүүхэн ламдаар очиод би ингээд манай нөхөр ингээд яагаад байна аа өөр хүүхэнтэй уулдаад байна би одоо яах вэ? Би одоо эсвэл манай нөхрийг өхөөлээд өгөөч гэж тэгдэг гинэ тэгсэн чинь нөгөөх нь за миний хүү би чамд ингээд 100 өдөр өгөө 100 өдрийн дараа нөхөр чинь ингээд өхнээ. Тэг чи нэг орой олго ингээд хоолнд нэгээ тэгээ дуртай хоолын л хийж өгөөд тэгэл битгий уралд угасаал 100 өдрийн дараа өгөх юм чинь хэлдэг аахгүй. Тэг нөгөө хүн чинь өдөр олгон амар баяртай болоод ингээд тэгэл дуртай хоолыг хийж өгөөл тэгээ нөгөөх нь ингээд жоохон тэгэлсэн гинэ тэгсэн чи 100 өдрийн дараа нөхөртэй хайртай болсон. Бүр ингээд буцаа хайртай болоо тэр хоёр айлтай амар гоёлоод тэр нөгөө ландар ачаа ойлсон гинэ битгий ингээд манай нөхрийг явуулаад чи би ингээд нөхөртэй буцаа хайртай болсон бит хоёр ингээд харилцаа амар гоё ялсан масан гэж ярьсан чинь хүүхэн тэр чи ерөөс ямар ч хор байгаа гэж хэрэг гэж дөрөг юу байсан гэлээд ямар ч байсан зүгээр нэг шороо бараг байсан юм аа гэж хэлдэг аахгүй. Тэгээд би тэрнээс юу бодсон бэ гэхээр ер нь л тэг ингээд ажиргалтай л байх хэрэгтэй юм тийм ингээд бүр яг хөө мэдээж муухай одоо хэрүүл мэрүүл гарах үе байна гэхдээ ингээд эмгтэй хүн өөрөө гоё байж аж нөхрөө бас авч үлдэх нэг одоо харилцаагаа авч үлдэх хамтдаа ажиргалтай байх нэг арга юм байна гэж бодсон аахгүй тийм би өө нөхөртөө болох болжтэй яг ингээд гоё агаад бай да өдөр болхол гоё зам гаргаад бай да аах ингээд нөхөртөөгөө суухтаа би ингээд нөхрөөсөө ингээд маш их юм асуудаг тей л юм нэг жоохон энэ тэнэгдүүч юм шиг юм яриад тэрэндээ би хөгжөөл энийгээд гэдэг гэсэн чинь эргээгээд би ингээд нөгөө юм аваад дөрөвхөртөө нөрхөл явсан шттэ. Тэгэхдээ би ингээд ганцаараа ингээд байсан хайхгүй юу 2-3 сар. Тэгэхдээ ингээд бодсон чинь би бүр өөрөөсөө холдсон байсан хайхгүй юу. Би ингээд инээхэ болцсон те ямар ч тийм байхгүй тэл нэг их мэдэмхий. Тэгэл ингээд ус төр мөр яриад нөхөртөө одоо юу вэ те. Одоо би яг эргээгээл ингээд нөгөө нэг мангар мангар юм ярьдаг хайхгүй юу. Тэгэл маа нөхөр ингээд ёо чи яагаад юм бэ гэл инээгээл. Тэгэхээр тэр олгонд л ингээд бүр нэг эгдүүн түрээд юм шиг байгаа. Тэр эмхтэн хүн бол ингээд зүгээр л байгаагаараа гой байгаал те тэгэл ингээл нэг юм хайрлаг байдлаар сэргийчих юм бол тэг болчих юм шүү болчих нь штэ амх юм шүү юм шүү гэж жоол яриа дээр гараад ясан эмэгтэй хэлж байна манайха тийч энэ өндөртөө сарахд гэдэг Түрүү онцгой маа нүү яасан ш нь хурууга игээд үцхэд нөгөө барьж байгаа хэмжээний мэдрэхтгүү болцсон байсан гээд тэр чи би тэрнээс хаш кейклэн тусал хийж хэллээ сая. Хоёртоо сууж явахдаа нэгэл кейклэн тусал дотроо ингээл хийгээл салахаараа ингээл хийгээл суугаад л тэгэхгүй бол бас нэрээ тий. Тэг ингээ хачин царайлаа зүг тэрнээс ш. Тийм бахай нөт яг гэдэг юм бол гэж бодоодсэн чи. Тэг чи бас нэрээ нэг зүгээр яг хуу энэ бол зүгээр нэмэлт мэдээлэл маяга шүү энэ секс микс талбаагүй. Одоо ингээ нөгөө нэг физик эмчилгээ байдаг ш тий. Одоо ингээл өтрөө чангалах гэхэл ингээл ийм юмд бас нилээ авсан л та. Тэгээ ингээл хаяа би ингээл нэг 2 сар болоод очиод ингээл хэмжилт хийлгэдэг байхгүй. Тэр чинь ингээл нөгөө баалаар хэмждэг. Ерөнхийдөө нэг 25 гэсэн баал байвал ер нь боломжийн хангалттай сан гэдэг үнэлгээ байт юм байна л та. Тэгсэн чинь миний хаан очиход 9 байсан заяа. Тэгээ бүр одоо тэгээ би 22 хүртэл явсан байхгүй юу. Яг ингээл миний яг рекорд 22 байдгийн. А тэгэл ингээл 2 сар тутамдаа очиод ингээл хэмжүүлээл нэг юм массажинтай ингээл орчдөг байхгүй. Гэтэл нэг удаа бүр 17 болсон. Би ч шоконд орол. Яач вэ гэдэг ууганд кеглэ хийгээдсэн байхгүй тэгэд юу олч вэ гэдгсэн чинь 2 хоногийн өмнө би шоот зайсан. Нилээн шоот. Тэгсэн чинь шууд асуулт нь ингэж асуусан юм байна лээ. Ингээд үр дүнгээс буураад ирэхээр та пи уусан уу? Арх уусан уу? Тэ? Өтрийндээ ла хийсэн үү? Антибиотик уусан уу? Тэгээд нойргүй хонсон уу гэж асуулт хэлсэн юм байна лээ. Тэгэхээр бас бидний яг энэ юмд маань бид нөлөөлт юм байна лээ шүү гэж хэлэх гээд.
Эсвэл мэдээгүй зүйл байна. За архинаас гарч өдөр болгон 10 цаг утъя. Энэ нь шалтгаан чи яа тий хэдэн өдөр кигл очивол ПВ уугаагүй дэ гүйчжээ үзүүлсэн чинь 20 мөр болчин гот нь зүгээр за болчлоо гэл явж байгаа юм чи. Тэ тэгэхээр бас тийм тийм юм чи бид тэр амжилтын чанарт нөлөөлж байгаа нөлөөлт юм бэл. Нөгөө нэг зор жар үдсэн юм чиас зовлон үдсэн чаванц дээр хчээр яг нэг айгүй яг тийм яриа болж байна. Тэгээ хоох би бол дараа нь хүүхд мөхд гаргахаараа ер нь бол тэгж очиж бүтрийн мөтриг ямар юм бэ? Яа ч үзүүлхэд хідэн баа даа. Хар өрхнөө. Тэгээ би нөгөө нүртээс авах байна. Таиланд ч ингээл нөгөө пимпон шоу байдаг шүү дээ тий. Тэрийг тэгэл үдсчихэл нүртээд гэсэн аахгүй. Хөөх энд одоо тээ хүний өтрий чинь бүр ийм болтлоо чангарах боломж байна гэл ингээл хэлээл баг би ч гэсэн ингэж болох болов гэл асууж байгаа аахгүй. Тэгтээ арайч чадахгүй л ах л та зөв ер нь болол ингээд магадгүй бид нар өөрсдөө л гоё юм үн цэнийг л би болгочих юм бол айх юм байхгүй. Бусдад хин нэгэнд орон зайл битээ олго. А түүнээс ш бид нар тэх болов инх болов гэл хорвоогоор дүрэнд чинь байгаа. Яа ёстой гоё яла тий нэг хамаг ярьсан юм гоё ингээ бацаа сүлийн өгүүлбэр айгуу гоё пимпон шоугаар оо тий үгүй юу тий тий дөхөлдөө болонж байна за ер нь цамил ер нь басаа тасгал хийж хөө би нэг л байгаа түнээс шээ би чамайг явахаар ийнэ тогтаах үзнэ сайхан ярилцлаа нэг юм юу гэдэм бэ хорвоо гэдэг нэр үнхээр таахын аргагүй юм да гэж хэлмээр санагдсан яриа болж өндөрлөлөө гэж бодож байна. Дандаа нөгөө нэг нууц замраг гиг одоо буруутгсан нэг тийм үнцгүүд л яваад байгаас биш. Чиний хувьд бол багы тэр хүүхэн шинжлэлтэй амьдралын илүү аз жаргалтай харах тийм үнцгийг багы бий болгож өгсөн. Ачтай буйнтэй гэд нэг талаас хэлчих юм бол одоо бас хүүхэд одоо бариад идчих юм болоо яах юм бол нэг тийм одоо эмгтэй тоорын амьдралд бас нэг тохиолдчихэ. Тэгээд тэр бүхнийгээ сайхан даван туулаад ингээм амьдралаа аз жаргалтай хэвээр нь авч үлдсэн. Тойрто болно одоо тэгээ та зургаадаа гэж одоо хэлмээр юм да тий. Үнэхээр их баярлаа. Сайхан үнцэг байлаа гэж. Тэгээ гад жагталтаа сууж байна. Нөгөө бэрхшээл гарч ирэх болгонд хүн юм тэндээс нөгөө юм сураад цаашаа явдаг гэдэг тий. Надад бол их тэгж санагдлаа тий. Эрмэгтэйчүүд яг одоо ингээ ойлаад суугаш тий. Эндээс би юу хажих уу? Юуг өөртөө наач чадах уу гэж бодоод нулимсан арчаад тий. Тэгээд тэрийг одоо завлонгоо жаргал болох халамлууга ингээд яваасаа гэж бодож ин яг тийм дугаар болсон тийм мессеж өгсөн одоо онцгой мада ингээ маш их баярлаа гэж хэлээ тийм маш их баярлаа гэж хэлээ. Энэ бол ингээ хин болгоны яриад байдаг тийм нээлттэй үнсэг бас биш одоо ярьдаг тийм хүмүүс аль болох ингээ хүмүүс бурууга халдаач гал өөрөөсөө халдаач гал өөрөөсөө нөгөө алдаа хайдгуутай адилхан яг нөгөө талыг нь одоо яг өөрийнхөө алдаа хийсэн өөрийнхөө алдаан дээр ажилласан бэршээлээ жаргал болж чадсан тийм эмгтэй байгаад хоёрд бол ингээд бүр яг жаргаж дээ тийм яг ингээд нэг ёо бүр яг ийм хүн оролцоо тэгээд ингээд дуушаад байсан уншаад хүлээгээд байсан байна гэж бодоо сууж байна. Би онцгой маасаа сүүлийн асуултыг асуугаад дуусгая гэж бодож байна. Айгуу товчхон асуулт байгаа. Нөгөө гэрээхэндээ хэлсэн гэдэгсэн шүү дээ. Одоо нойр тойрныхоо дүүнэрт таатай одоо их нөхөр хандлаар хэлээ. Одоо тэд нар маань нөхрлөө чин одоо яаж харддаг уу? Ямар байдлаар харддаг вэ? Одоо би дахиад нэг эсрэг ярих гээд байна. Манай дүүнэр надад зөвлөгөө өгдөг байсан. Бүр манай би ч 2 эмэгтэй дүүтэй бас үеийн гинжтэй. Тэгэхэд одоо анаа таатай гинг. Тэгээ нөгөө ахыгаа мэднэ. Тэгээ ахыгаа мэдэх учраас уусаа маа нөхөр бол маш сайн л хүн л дээ. Маш сайн хүн. Одоо хүнийхээ хувьд бол бүр ингэж одоо миний л хувьд бол төгс байхгүй яг бүх юмараа. Тэгээ манай дүүнэр ч гэсэндээ ингэж мэддэг учраас надад зөвлөгөө өгдөг байсан. Тэгэл одоо та ингэрэ тэгэрэ гэд ингэж тэр байхгүй бүр нэг удаа яаж надад ингэсэн гэхээр ажил дээр суучсан чинь ингэ бүр цэцэг ирээд нөхрөвтэр байжсэн чинь байж л байгаагүй л үтсэн чи танихгүй нэг цэцэг ирээд тэгээ би хинээс юм бол юу юм бол гэж гайхаа нөхрөгийг авсан юм болов уу нөхрөөгөө гэж байна. Тэгэл яасан гэсэн чи маадгүй авсан байгаахгүй. Цаана нэг дараа сонссон чинь яадаг юм бүр хардах сэтгэлийн төрүүлмэр санагдаад хинээс ирүүлсэн юм бол гэж ботоод гэж тэгэж хүртэл тусалдаг байгаа байхгүй тусалжсэн юм байна. Тэгээ манай хоёр эмэгтэй дөө хоёулаа бас ингээд одоо бол манай гэр бүлийн хувьд одоо юу гэдгийг хадмын таал манай өрийн таал дүүнэр бид нар бүгдээрээ л халуун дулаан сайхан гэр бүл хийвэрээ тий инээ залгсан. Яг нөгөө нэг ариунгийн асуултан дээрээс ахиад нэг асуулт ургалаа. Ургалаа юу? Тийм ургасан асуултаа асууя. Энд дугаар чинь дуусахгүй нэ. Хүмүүс ахаа гарчихгүй байха. Үгүй үгүй үгүй. Манай залтгүй. Тэгсэн чинь нөгөө чи яг ярьжсэн да би ингээ аягүй сэтгэл зүйч дээр очсон. Тэгээд ингээ тасалсан гэд. Тэгээд
одоо гэрийнхэнтэй илүү ярахасаа илүү сэтгэл зүйчдээр ингээд очивол илүү байд юм бэлээ гэж нэг хальт яриад өнгөрсөн тий. Тэрнэр ингэж хандаж одоо манай хинхэд ингээд найзтай очивол үлээд ярддаг тий. Нөгөө найз нь сонсож байгаа ч юм уу сонсоогүй ч юм уу. Тэг хизэж нөгөө нэг яг мэрэгжлийн хүний үднээс авч үзвэл нөгөө найзуудын зөвлөгөө ингэж одоо гэр бүлийн зөвлөгөө хизэж нөгөө хүнийг тайвшруулдгу одоо яг гаргалгын гарч ирдэг байхгүй мэрэгжлийн үднээс хандаагүй учраас тэгээ би яг тэрэн дээр чамаг нөгөө нэг яг туулж үзсэн хүний хавьд аль нь ингээд илүү байсан бэ? Ямар одоо одоо юу гэдэг яг байсан бэ гэдгийг талаар. Гэр бүлээ би энд оролцуулаагүй шалтгаан нь тэр хүмүүсийн зовлонгийн ч юм уу шаналгааны шалтгаан би өөрөө байхайл үсэггүй. Ягаад гэхээр тэр хүмүүсээгээ би зовоогоол те миний төлөө шаналаал, бидний төлөө шаналаал, нөгөө хүмүүсийн минь төлөө шаналх байсан учраас хангада мэдээж тодорхой төвшөнд мэдээл хүрсэн учраас мэдээж зовж байгаа. А тэр болгондоо би ингээд хуваалцдаггүйсэн. А юуг болол сэтгэл зүйчтэй очихоор яах вэ гэхээр би нөгөө өөрөө яг байгаагаараа намайг танихгүй учраас эмоцор ханддаг байсан байхгүй. Тэр байтугай ингээд бүр ингээд би ганцаараа байж байгаа л гадаа гараал орилцдаг байсан. Одоо цэцэрлэгт хүрээлэн рүү яваал те. Орилол ингээд орилн юм цохин нөхөр бүртгийг явж байхдаа машинд гинт цохин заяо юм болно шүү. Тэгэж нөгөө гарахгүй болвол бид нэр ингээд нэг дүр хэсгээд яваад байвал тэгэл дотроо зүр үхээд идэх байхгүй юу. А сэтгэл зүйчийн хувьд бол чи мэржлийн уян уучраас нөгөө зөвлөгөө өгөх гэхээс илүү намайг ингээд нээгээд бүрэн одоо ингээд ярих боломжийг ингээд олгодог учраас тэр дээр байсан. Тэгээд хүмүүс болохоор ингэ гэдэгтэй сэтгэл зүйчтэй очихор мөнгө төлнө гэдэг байхгүй юу. Би болохоор гүчи амтлаа авч үлдээх гэж хүсэж байгаа бол ягаад мөнгө төлж болохгүй юм. 40,000 төгрөг ч юм уу те 50,000 төгрөг төлөөд өөрийнхөө төлөө чи яагаад явж болохгүй юм? Яг хамгийн гол нь миний эрүүл мэнд байгаа хэрэг. Тийш шүү дээ. Тийм. Тэгж л хэлсэн те. За. Тэгэхээр цааг гэдэг байх уу? Тайраар бүр ингээд маш их бахархдаг. Тэгэд ийм одоо зоригтой мундаг тэгэд энэ сэдвүүдийг ингээд нээлттэй байлгаж гаргаж ирж байгаа юм хэрэг баярлаа. Яагаад гэхээр манайд бол яг энэ сэдвэр ярих нээлттэй орон зай байдгүй, боловсролын системэнд нь юуж байхгүй. Өнөөдөр тэг ингээд одоо яриул зөндөл юм байна л да. Тэгэд тэр болгонд ингэж хаад үнэхээр бүр ингээд тайраар бүр баярлаа гэж хэлмээр байна. Ясан гоё юм бэ баярлалаа. Ийм мундаг юм хтэй гэсэн юм сонссон чи бүр нэг юм өөртөө бас нэг хөнгө барах хэрэгтэй. Гэхдээ чи бүр нэг порно кино үзээд порно шиг одоо вирусо порно киноны од шиг болох хэрэгтэй юм байна гэж бодсооч. Хоёрын подкастыг сонссон чи өөртөө их итгэлтэй дахин эзэн шүү дээ. Йоо. Чи яав тэр ингэж арай наам яа. За ингэж өнөөдрийн хүлээлхийн өрөөнд нэг аягүй гоё чахалтай тийм тухаар болж өнгөрдөө. Нэг жаргасан гурав хүүхэн дуусгая даа. За хүлээлхийн өрөөнөөс өнөөдөр заяа. Ариуна, онцгой маа гурав. Хоёр одоо өвлөрлийн дунд ярилцлаа. За хамсраал. Хамттай байсан үргэлж сонсдог, нэг төдр бүрийг хүлээдэг сонсогч нартай маш их баярлалаа. Тэгээд дараагийн сезнээрээ дахин уулзтлаа. Түр бакаат.